powered by Airplane. Podcast Roomy hem Türkçe, hep Parize. Mo TV. Stanley. За ингээд өнөөдөр юм манай подкастэнд манай Габи санджаа мань хөлс ирсэн байна. Баярлалаа. Баярлалаа ингээд манай. За тэгээд манай подкастэнд ирсэн хоёр зочиндоо. Маш баярлалаа. Энэ орой минь дэвшүүлээ. Оо за баярлалаа. Энд чинь юу юм бэлээ? Энд чинь юу юм бэлээ? Наад чи өнөөдөр сошиал инфлюенсер үү? Үгүй өнөөдөр манай подкастн дээр өргөдөж ирсэн одоо сексийн боловсролын талаар секслогч Габи гэдэг. Габи. За. За окей, манай подкаст руу мэдээлэл бэлэн болсон байна. Тэгээд надаас төрүүлээд ихлүүлчихлээ. Манай од маань ихлүүлчих шиг боллоо. За тэгээд powered by airplane айлын хөгжөөрэтэй манай компани бас ийм подкаст хийж байгаа. Тэгээд подкаст маань өнөөдөр хүлцэж ирсэн. Хоёр цачинда маш их баярлаа. Fantastic Production-ы жүжигчээ Барсагад хоёр маань хурж ирсэн байна. За тэгээд бүгдээрээ мэдж байгаах гэж бодож байна. За сайн байцгаана уу. Fantastic Production-ы жүжигчд маань сүүлийн үед бас гой гой юунод цацаад, трейлерүү, тийсрүү үзтэй янз бүрээр нь цацчих шиг байна. Гой гой бас юунодыг гаргачих шиг байна те. А түрүү ярьчихсан юу вэ? Постеруд гаргачих шиг байна. За тэгээд киноны ажил маань хийр явж байна да. За тийм энэ гоё Мексик дээр яасан ухаантай мэрхгүй болоод байна. Ийм гоё газар, ийм гоё Мексик дээр ухаантай яаж ухаантай ярих вэ? Бас их чанга ярьж байж болохгүй биш нэг чи яасан. За тэгээд кино маань нэх гэдэг ажил ихтэй байна. Тэгээд бид нэг ажилласаа ирлээ. 3 сарын 7-нд тий. 3 сарын 7-нд альбисныхаа нээлт хийх гээд ажилтаа явцгааж гин. Тэгээд нэг тиймэрхүү дөө. Ажилтаа л явна да кино маань. Одоо тэгээд бидэд яг үнэ хэлэхэд ингээл хуваагдал амар олон нэвтрүүлэг амар олон вебсайтын ярилцлагуудад ингээл орж ийн ярих болгондоо яг нэг юм ярьж байгаа тэгэхээр жоохон өөр юм ярилцдаг хөө тийг бас танаа танаа подкастн дээр одоо манай продакшны хамгийн царайлаг өрн нэрсэн одоо тэгэл би ингээл өргөцөж орж байгаа нэвтрүүлэг болгондоо 3 сарын 7-нд кино маа нэх гэж байгаа шүү бүх кино театраар гарнаа гэд хэлээд байхад бас ивгүй ингэж хэлэх нь хаашаа чинь тий? За болж штэ гоё штэ. Энд чинь бол бидний хувьд айгүй гоё шинэ мэдээлэл байгаа байхгүй. За би сая ихтэй нэр Габиг танилцуулах марцсан юм уу найзыгаа. Секслогч. За манай секслогчиг бол бүгд энэ нөө. За тэгээ манай үндсэн хостын нэг Габи маань. Тэгээд бид хоёр банк цааштай хамт явж байгаа. За одоо энд чинь тэгээд бага хүмүүс маань бас их сонио. А одоо энэ дөрөв үн чи их сонио юм болоо. Би Барсаахыг Барсаах гэдэг. Аа. А Габи даа ирчин болохоор найзууд байгаад гэдэг. Найзууд. Тэгснэ энэ ч одоо юу юу ч болоод байгаа юм тийм од ч манад үү чиний чиний дүү байснаас түр Барса бит хоёр найз од манад үү а гап яха аа яа яа дүүгт санчка та хоёр чинь найз уу найз байд айгу сонирм бол гурулаа найз уу тоёр ахт уу бит хоёр ахт уу би чанта яхара ахт уу гэдэг юм бэ Ганбатар хайсаа сонирм болоод байгаа юм одоо сонирм болоод за sorry байж гараа энэ жоо ойрт та одоо ч үдээ нэг хоёр Яг зүү авч яана тий. Зүүтлөр гарсан. Зүгээр. А тийм байна. Би буруу харуулсан байх үү? Би бас магадгүй хүн шүү дээ. Үгүй ээ, зүв байна. Өмнө буруу харуулсан байсан. Наа чи сая хажууд нь шаарад ярьчихгүй ингээд. Аа, чи бас нөгөө бас анх удаа бас ийм гоё подкаст мастанд ийм гоё миксик тийм ярь гарч байсан. Битгүй маа. За. За тэгээд тийм болж таарсан. Тэгээд киноны мэдээлэл ерөнхийдөө дундуур бүгдээр яриад явах болов уу гэж бодож байна. Өөр юм ярил. Тэгээ. Тэгээ. За сонь сайхан юу байна гэвэл? Сонь сайхан гэвэл одоо 3 сарын 7-нд Мэкендер чийнэж болохгүй. Жохон багсах уу? Зүгээр зүгээр. Би яг инээхтэй жохон ингэчих. Би бас. Би бас их муухай инээдэг шүү. Заваа шулам инээдтэй. Би бас айгу би айгу шижгэн инээдэг шүү бас. Одоо ирч бас амар инээ штэ. За арай гайг байна. Одоо арай сулчлаа штэ. Гайг байна гэх юм. Одоо гайг байна. За гайг байна. Минийхийг сулцсан юм шүү. Бүгдийг сулцсан. А юу бүгдийн үү? Биш энэ зөвхөн энийгэл сулцсан. Аа. За за за. Юугаар сулчлаа. Тий. За. За тэгэд ер нь бол энэ нэг тийм асуулт бол байхгүй. Хэвэл өнөөдөр би бол яг юм тухай ярилцъя гэхээр өмнө нь бол манай дээр подкастн дээр
мөнх чин тэнэ тэгээ сая дээдлэгт MVP болдог үлзий ашиг орсон. Тэгээ ерөнхийдөө бол ихвчлэн саксны тухай ярьсан. За тэгээ ер нь 90% таа сакс ярьсан. Тэгээд чи суугаагүй юм биш тий. Юу сакс мэдхгүй хүн шүү дээ энэ хүн. Тэгээ пост хийцэн байсан энэ хүн. Би энэ сакс руу орлаа гэний чи болчих. Чи л битгий габи. Сакс руу орж буцарлана. Тэгээд саксны тухай ярилцсан. Өнөөдөр бол ерөнхийдөө бас сая бид нэр фукок руу яваад бүгдээрээ хамт бас яваад хурим хийгээд ерөнхийдөө бас нэг 8 хоног уу. Тэгэхээр 9 өдөр 8 шөнө бол бас хамт байж агаад ирсэн. Тэгээд тэрэнд бол бас их гой гой юмнууд бол бас болсон. Тэгээд тэрнтэй холбоотой аялалтай холбоотой бас гой гой зүйлүүдийг ярих гэж бодлоо. За би шууд нэг асуултаар эхлүүлчихье дөө. За. Ер нь бол бас та хоёрын хувьд бол бас айгүй их аялдаг. Нилээ их явдаг. Сүүлд бас од Дубай явсан байх шиг байсан тий. Тэгээд ерөнхийдөө бас аялж яхад нэг тийм хизээш бүр нэг юм мартагдахгүй. Ер нь хэдэн орноор аялсан бэ? Мартагдахгүй нэг тийм гоё юм байгалийн үзэмж хараад сүулт нь тэр нь бүр ингээ баян бодогдоод байдаг нэг тийм гоё хэсэг хүний тархинд ингээ үлдчихдээ шүү дээ. Тийм хэсгээ ярьж өгөөч юу яг ямар хэсгийг ярих вэ? Швейцар. За яа. Нөгөө Швейцарын бид нар бүгд хамт тавьчихсан юм. Швейцарын нэг юм уулнаас ус хоочжсэн байхгүй. Хүрхшээ. Үгүй ихтэй одоо ингээд хүн ингээ харахаар амар том юм уул замын хажууд ингээ одоо юм юу гэдэг юм те одоо ингээ хүн харахад ингээ зүгээр ингээ нэг юм модтой уул байгаа байхгүй юу? Ийм мод юм аим огцон зэрэг ингээ гол нь тэгээд ингээл зүгээр л юм голдо хүнд яг хүрхрээ ингээ юм бүр амар өргөн мөргөн биш юм нарийнхаа тэгээд тэр нэг юм горьх байсан юм уу юу байсан те тэгээд гол нь тэрдээрс тэгээд би тэрийг харчаал тэр ч одоо хийжээ харсан те тэр л ингээл санаанд ордод шүү дээ байгаль гэвэл шууд ингээл шифтсар гэж болж ирсэн. Би ч шифтсар авч үзэлтэй. Миний гол жишээлбэл ийм байсан байхгүй юу? Анхудаа Мальдив явж үзээд тэгээ очиод тэгсэн чинь тэнд ерөнхийдөө ийм нэг далаа төрх экспириенсүүдэн дандаа амар үнэтэй байсан байхгүй юу? Дандаа л нэг 150 доллараас тийш ч юм уу. Тэр чинь бас амар үнэтэй шүү дээ. Тэгээ за далаа төр гоё юм гэж чадахгүй нэ гэсэн чинь хамгийн хэмтхэн байсан юм. 20 доллар гээд night fishing гинэ. Тэр night fishing яадаг гэхэлэр ингээд зүгээр юу барьна гэж байгаа байхгүй. Очоод загас барьна гэдэг. Өөрөөсөө сайн тайлбарлаж чадахгүй тийгаа. Тэгээ заа заа загас ярих юм байлгүй. Энэ хэмтэх юм байна. Энэгээр нь шаачи. Энэгээр нь явчи гэдэг. Тэгээ явдаг байхгүй. Тэгээ очоод тэгсэн чи ингээл нар буужт орой гарч дүр гайхаад хизээдэн загсаа барих гэдэг ангид тавьчихс чинь нэлээн хол. Ер нь бол далаач одоо ингээл гарлаа л бол доош хаа загас байгаа шүү дээ. Тэгэхгүй бүр ингээд 2-3 цаг явцсан байхгүй. Нэг газар л тэпэ бүр юу энэ замдаа бүр хамаг юм аваач ямар таних юм бэ гэж бодоод. Тэгээ яг орой болоод иржсэн чинь ингээ нар буугаад ингээ жарах гэжсэн чинь нэг юм юу гэж яах. Та хэдийг сайн нэрээ явахд чинь загасны ураг мураг гэж мөхсөн үү? Мөхсөн. Бид нар чинь бас яг гол руу далаан бүр гол руу очсон шүү. Бид чамд хэлэхгүйгээр бас далаар явчихсан шүү. Яг наадах юм шүү. Яг наадах чинь. Тэнгүү тэр тэгж байгаа болохоор надад болохоор юм өгөөгүй байхгүй. Зүгээр нэг юм зүгээр сатуурх өгсөн үү? Ийм нэг юм хачин ийм юм тэгэшиг юм хийгээд тэгснэ юм бид нар ч нэг загас барихаар нэг юм өөтмөд царцаа марцаа идэв шүү дээ тэгс чи тэр чи ийм том мах гээч байгаа байхгүй тэгээ ингээд би одоо бүр юу ямар амар том амт яг улаан гараар маань бариулах гэдэг юм болоо гэж айгаа тэгс чи тоглоомчгүй ийм юм амар том загаснууд гарч ирд юм биш дээ тэгээ тэр чи ингээд гар урчих гад тэгээ ялчгүй л хямдах юм хямдхан лээсэн л та тэгтээ за окей босоо ингээд нэг юм 20 30 минут загас бариулснаа шууд буцъя гэж байгаа байхгүй. Би бүр гайхаад юу ямар хачин ямаар явуулаад байгаа юм бэ гэж бодоод. Тэгээ ингээд буцчихсан аа. Сартай шөнө явдаг заяа. Тэгвэл Мальдивын далайн ис аюу цагаа. Тэгээд сар тусангууд тэр цагаан айснууд чинь шүн гэрэлдэж харагддаг юм байна. Тэгээд бүр таг шүн штэ. Бүр таг шүн. Сартай шөнө ингээд цэлийж цагаан харагддаг тийм хэсэг дээр ингээд очиж байгаа байхгүй. Тэгээд очиж ингээд бүрээ үлээ. Гэнэ юм сайн юмар үлэнгүүд гэрэлддэг цагаста уух гэж. Амар цаа. Тэг би бүр тэрийг тийм юмыг 20 доллараар үзсэн дээ бүр амар баярлж ирсэн. Тэр night fishing гэдээ байт юм байлаа. Тэр тэгтээ нөө нэг тохиолдол. Зарим хүнд 1000 үлээгээд ч гарч ирдэг үг гэж аахгүй. Тэгвэл бид нэг ингээд яг тэгтээ яг Аста байсан мэт. Тэг тэгтээ зөвхөн бүрэгэл тойрд юм байлаа шүү. Тэг бүрэгэл тойр нэг тойрог нь одоо нэг бидрийн сууж байгаа шиг нэг ийм л тойр гарна гэсэн. Бүр яг нөө нэг ийм амар томоор ингэж гоё бол харагдахгүй. Тэгтэл ингэ харагдчих амар гомч. Гэтэ тойрж байгаа одоо загснууд нь хэр том юм.
Дандаа жижигэн ч гэсэн амар ч. Гэтэл гэрэлсэн. Гэрэлтэн. Тэгээ амар олол болохоор ингээ бүр ёо кино шиг л. Бараг аватар. Тэгээ лайв бичлэг хийсэн юм уу? Оо бичлэг хийгүүд бүр хөгийн юм харагдаад байгаа юм чи. Зүгээр нэг юм юу бичээд байгаа юм тийм хөгийн юм бичиж. Тэгээ тэр үеийн утас ч одоо ямар ч утас байсан юм. Нэг нэг тийм юучсэн нэг $20 үзчихсэн. Тэгээ $20 миний ер нь ингээд энэ альж ах хугацаанд үзсэн хамгийн гоё юм, хамгийн хэмтгэн байсан да. Гоё нэг гоё сонсогдож байна. Харин тий. Үрсэ хөө. За би ч гэдэг. Мэдгүй. Ер нь сая ингээд Вьетнам би ерөөсө Вьетнам руу явж үзэг байсан. Тэгээ сая нэг сард яваад нийт ингээд тос ер нь нэг 27 сар альсан юм шиг үлээ. Ажлын шугамар дээр ажлын шугамарч дээр нэг 27 улсраар явсан билээ. Тэгэд одоо яг байгалийн үзмжигд ярих юм бол бид эдийг тэр Швейцарт явж байхад бид нэг усан парк руу орсон бохгүй юу. Тэгвэл тэр усан паркных нь одоо халуун аршаан гэж ярдэ штэ манайхны. Халуун аршаан гаднаана. Тэгээ гараад ирсэн чинь тийчээ. Бороо ороод, бороон цасуулаад, хав халуун аршаантай мангар том уулын орой дээр тэр өстө дэндүү тансаг байсан. Тэгээ одоо саналаа. Тэгээ нөгөө чекоцн бассейн нөгөө нөгөө ингээд юу яадаг. Байж байгаа уралдаг. Одоо ингээд нэг бүрэн кивэлэхэд яг ингээд зэрэг гүлийн ус нэг талаас нүлийн уул бүгд ингээд зүгээр суужсэн бүх хүмүүс ингээд ханараал бүтэн тойрдог байхгүй. Тэгээ гол нь яг юу нь гоё те. Парк нөөрөө уулан дээр байхгүй. Тэгэхээр ингээд дам мод ингээд ерөөс амар гоё чинь аим мод дунд байгаа шүү дээ. Тэгээ гол нь өндөр дээрээс тэгээ ингээд үйдсэн чинь бороо цас орвол таамир. Тэр бас гоё те. Шүцэр. Тэр бол үнэхээр тансаг ус. Тэгэл нэрэл за тэнд л очиод ингээд хөвчихвэл а бас Япон гоё шүү дээ. Японы байгаль бол үнэхээр гоё. Би Япон явж үзэх хүсэж байгаа. Японод байсаа нэг бас. За яг одоо энэ дэлхийд нэг яг ингээд миний явсан усуудаас бас Японод аайгаа. Ийм төвхтөө байгаад тийм. Одоо болсон. Юунд чи яарал ингээд бүр. Юунд чи яарал. Бүр яагач юм. Тэгээ манай хим маягийн тэг санагдт юм би. Тэгээ ингээд дээр ингээд бас манай Японод гэдэг мандул битэр манай найз битэр бас кино минуга гаргаал ингээд гэж 2-2 атсан. Тэг ингээд кино минуга гаргацсан заяа. Бүр ингээд бүх ажил мэл болцсон. Тэг битээ зүгээр гудамжаар ингээд явж ирсэн ингээд. Нэг юмд ингээд яарж явж ирсэн. Хойл юунд яарад байх вэ? Юунд ч яраагүй шүү дээ. Жохон тайм байж ил. Ингээд Японд очих ингээд. Яагаад чи яарад? Аюултай тэгдэ. Японд ч нөгөө нэг би ч юм бараг л Японд амьдрлаа шүү дээ. Эхлээд би өнгөрсөн нэг сард очиод 3 сар болчоод хурж ирээд энд дахин сар болоод дахиж очиж 2 сар болоод тэгээ буцаж ирээд дахиад нэг сар болоод ингээд энэ хорон жангууд чи тэр яг нөгөө метронд суух гад бүр яарч тимэл. Дилшанда суух гад бүр. Яг аппликейшн харж байгаа л за тэтэсгээл тэр чи яг л цагаараа штэ манах шиг биш штэ. 5 минут алхна гээд map дээр зааж байвал 5 минут л алхна. 2 минутын дараа метро хөдлнө гэвэл 2 минутын дараа л хөдлнө. Тэгэл бүр яг цагаараа. Яг л цагаараа тэгэл. Нэг метроны жолооч нөгөө жолооч хэдэн минут ч лөө бас нэг амны 3 минут ч лөө хэдэн ч 4 минут ч юм бас нэг юм бүр дотор тоо заяа бүр юм манад бол бүр хизээч тоологдохгүй минут нь тэгээ тэр нь хоцроод тэр метро хоцорсон сулж тэрний ари арийн тэр олон хэдэн мянган хүмүүс хоцорсон хэдэн минут тэгээ тэр хүн ажилласаа харагдсан гэсэн энэ Парис ч ууж болно үстэй yes тэг манай подкастын хамтрагч Парис хамтарч ажиллаж байгаа. Одоо яа маа Барсахын юу штэ? Тий штэ. Хамтарч ажиллаж байгаа газар штэ, тий. Нүр царин шүү дээ Барсач. Энийг гэдэг уухгүй байхдаа ч ууж болох юм уу? Эм чин зүгээр л энгийн байхдаа илгээ хамгаалаа гэж. Илгээ дэмжих ч байхгүй. Илгээ дэмжих. Илгээ үйл ажиллагааг дэмжинэ. За би нэг илгээ дэмжүүлээ. Хотоос модоо тий. Миний илгээ нэг дэмжигдэх болсон байна. Одоос илгээ бас арайч дэмжиггүй хэлмээр хэлсэн бай. Би ч бол маань илгээ дэмжид юм л аа. Габи яаж байгаа? Габи ялгарч байгаа юм уу? Ялгарч байгаа. Габи чи өдөрт 8 эсэг хот гэсэн. Тэгэд бас энэ Stanley Cup. Stanley бидэртэй хамтарч ажиллаж байгаа. Аа. Тэ. Энэ бас сүүлийн үед бас хүмүүст. Аньда. Айгүй их хүрээ ташиг байлаа. Тэ. Stanley бас бидэртэй хамтарч. Энэ нэг юм усны сав. Халуунаа барьдаг. Дэлхийн хамгийн анхны халуунаа барьдаг. 111 жилийн төвхтэй. За тэгээ Mo TV хамтарч ажиллаж байгаа. За тэгээд ана хамтрагчтай хөдөл юм байна. Гоо юм. Ямар нэг юм хийгээд энэ хамтрагч нар үнэхээр чухал те. Би бол ингээд жоо хөвдө баярлаад дээ шүү ингээд юу ч хийсэн те. Бас ингээд Инте компани та мото Инте ингээд бүгднтэй ношоод уулзж байгаа шүү ингээд ийм ингээч тэгээч гэл олон компанид уулзж байгаа. Энэ олон компаниас ингээд за манайх дэмжээ гэл ингээд сонгоно гэдэг чинь бас. Энэ бас одоо энэ манай хоёр найз одоо энэ подкастыг дэмжиж байгаа.
байгууллагуудаа бас маш их баярлаа гэж хэлээ. Чи бүр үнэхээр ухаантай юм ярьж шүү. Би зүгээр гайгүй шүү. Би бол ухаантай юм ярьж шүү. Ийм микрофоноос одоо ноо ийм юм ярихгүй дээ. Тэгсэн сая нөө нэг Япон юуг тухгүй байсан гэсэн шүү дээ. Надад болохоор ямар ус амар тухгүй санагдаг гэж надаа ягаад ч юм Сингапур ерөөсөө тухгүй байсан шүү дээ. Та тэгчихээс од Сингапур явчихсан уу? Явчихсан. Сингаанад нэг амар тухгүй санагдсан. Тэгээд хүн хүнэлд болдсон юм шиг байна. Надаас та хамгийн гоё нь за бас ялгааг бол бас нэг 20 доо орон бас л ингээл явцсан ажил төлөө. Яг тоол өгөлд ер нь ойрлцоо. Тэгээ хамгийн гоё надаа Солонгос санагдчихэ. Солонгос. Солонгос. Би явчих үзээг. Юу нэ? Би бас Солонгос явж үзээг шүү дээ. Тийм үү? Тий. Та ихдээ виз гарч ирсэн үү? Та орж ирсэн үү? Гарч ирсэн. Хэдэн удаа? 2 удаа орж. Оо, яг айтлаа. Би 2 удаа ороод гараад тий хойлонд нь явааг шүү дээ. Мэдгүй надаа юусэн Солонгос л гоё санагдчих. Солонгос гэхдээ хүмүүс очиж үзсэн хүмүүс тэгээдсэн тий. Сериал үзсээр байгаа тийм. Үгүй үгүй би сериал үзсэн. Гэтэ зүгээр л нэг юм байхад нэм тухтаа заа бүх юм нь гоё юм. Ягаад чи? Японч харин тийм шүү дээ. Яг байхад бол үнэхээр Япон бүр амар байна. Тэгээ хоолнууд нь сайн байна. Хоолнууд нь тасархаа. Хоол нь бол эрүүл тий. Аа эрүүл байгаа. Хоолнууд нь сайн ярилдаг. Би бас яг Японд бас яг тийм амар дуртай биш гэдэг нь сая бас батлагдана. Сая нөгөө нэг сар Бруно Марс ч Японд тоглосон шүү дээ. Тэгээ манай их нэр нөгөө төрсөдөр нь болоод явж үзэж таарсан байхгүй. Тэгээ манай хүн ч бас Японд 7-8 жил сурж марцсан. Тэгээд нутг руу гавьж байгаа шүү дээ. Тэгээ хамт явгээд тэгээ би үгүй гэсэн. Би үгүй гэсэн. Би хүүхдээ араа үлдчихэ. Чи яваад төрсөдөр нь лээд үдчих өөрөд. А харин яваад тэр би буцаа зүрүүд би Дубай явъя гэсэн. Тэгээ окей. Тэгээ Дубай зүрүүд явсан байх. Яг өнгөрсөн жилийн 2 сард би тэнд зураг авалт завсралцсан. Гэл хийцүрцээ. Буудалтай гэрчлээ. Тэгэл интернет ухцсан байжсан чи Backstreet Boys in Tokyo гэж зар явж шүү. Backstreet Boys штэ. Тэнгүүд нь шууд найз руу уцтаад за мандаа энэ плэт захиалаад өг гэсэн чи. Плэт нь дууссан юм шиг байна гэхгүй юу. Гүй чи яаж хийж байгаад олоод өгчөөч тэгээ гойсон чи. За би Монгол хүн байна да. Хүлээлтрүүн орчоод яа гэхгүй юу. Олдвол тэгээд яриа өгшөө гэхгүй. Тэгсэн чи ашгүй оо ганц плэт байна авчих юм уу гэдэг нэ. Хинтээ үсэн гинэ. Гүй ганцаар үсэн. Японд очиж шууд ингэ сингэ нөгөө юм ганцаараа хоол моол идээд яг ийм юм өмд орж мураад. Тэгээд Backstreet Boys-ийн тоглолтыг үзээд. Би чи тэдний чи нөгөө нэг яг миний толгойд нөгөө нэг Everybody yeah. Yeah. Гэдгээр үлдсэн. Ачаарсан чи хөшөрцсөн. Бүгд хөшөрцсөн ах нар. Тэгээд тэдний чи дуунууд чи ингээл ерөөсөө яг Gabby Petori яг нөгөө нэг жинхэнэ хүүхэд байх юм өсвөр нас руу шидэх үе ингээл бүхэл хит дуунууд байгаа юм чинь тэгэл балкад нөгөө нөгөө нэг мик кевин мэйн байхгүй юу байхгүй ахнаар болохоо захнаар тий тэгэл урам хугарал гшээч юм нөгөө нэг жоохо нөгөө хүлээжсэнээс өөр юм үзчихэж байгаа шүү дээ нөгөө царай дээр тэгэд миний авсан судал бүр нилээ холоо баг ингээ 6 давхрын тэр бараа хайн байгаа гэдэс аахгүй юу. Тэгээ дэлгцээр үзэд болтгоо. Тэгэл хөтөлбөрийн арсан чинь тоглолт ингээ 3 хэсэг тугагдцсан. 3 дахь хэсэг эхэлж шүү завсарлаад. Тэгэнгүүт нь доошоо буц биш шүүд. Буугаал тойрол доошоо нэг давхар л очоод нөгөө хүмүүс юрд очоо цогс дун. Монгол хүн байна да. Монгол хүн байна. Монгол уба байна да. Яг хөө хинч намайг харж хориглоогүй л дээ. Тэгтэл би тэнд за хөгийн юм хийж ин да гэдгээр мэдчихэж ихсэн нөгөө Backstreet Boys-ийгөө царайг нь хармаар байдаг. Тэгээ очоод хамгийн урдлыг нэнээс гур тоглолтын 3 дугаар хэсгийг үзээд дуусгаж байгаа хөөхгүй. Тэгээ тэр чинь хэдэн долларын тикет байсан бэ? Монгол мөнгөөр нэг 550 орчим мянган төгрөг. Тэр урдлынх нь уу? А уу хамгийн хэд миний авсан тэгээд амар л үнэтэй л байх хэрэгтэй даа. Тэр урдлих чинь болвол тэгээд даблж байгаа билгүй. 1000 гараа авчихсан уу? 1000 Backstreet Boys гэсэн чинь нөгөө шивэдэд алдрах шахах бид гурав явж байхгүй. Тэгэхин чи яг Backstreet Boys соглосон байхгүй яг тийм. Тэгэхин чи тэрнтэй зэрэгцээд манай хүү тоглосон байхгүй. Европт. Тэг хүү манай тийм. Тэгээд бид гурав тэрийг үзэхгүй. Сон хоёр сонголтноос тэг хүүгээ үзэхгүй гэсэн чи. Йоо бид нэр амар хамтлагтай байли нэр. Яг ингээд дотор нь ингээд заяа. Яа дотор нь ингээд орж байгаа шүү дээ. Тэнгуут бид дөрөв чи нөгөө
ингээл урилгаас өгөөл хөрх юм нарийн хаалгаар ороод дээ хүүгийнхэнтэй бид нэг зурга хавуулаад ингээл бид дуурвч нөгөө зураа гэсэн зураа хоёроо үз гаргацсан явж гисэн. Тэгэл ингээл би ч урт усмэстэй солиотаад тэгээ ингээл яваал ороод битэрэгч бид дуурвч ингээл амар гоё газараар оруулаад тэгэл бүр одоо тэгэл амар орсон чинь. За за таад ороо ийжээ. Үз үз гээл. Урагшаага ойлгохгүй бид дуурыг. Урагшаага явуулаад тэгэл тэнд юм баахан монголчууд байсан. Тэгээ монголчууд ингээл бид дууртаас зурга хавуулж байгаа шүү дээ. Нөгөө монголчууд зурга хавуулсан чинь европчууд ингээл бичсэн. Ин юу хүмүүстэй зурга хавуулдаг юм бол гэд бид нэртэй ингээ монголчууд ингээ зурга хавуулгыг оч ирлэхгүй хогт иглэх байгаа шүү дээ. Тэгээ хүүгийн тоглолт тэгээ бид нөө монголчууд сайн нөө байна уу гэж байсан чигээр монголчууд маань ингээ зурга хавуулах гал соёлтой болцоо цаа ингээ бүгд ингээ оч ирлээс чи голд нь 2 3 европ ингээ тогтчих. Юу оч ирлээ. Тэгээ юу оч ирлээ. Тэгээ бид гур ингээ яа нэг энэ гур энэ дээр та ин оч ирж байгаа нь европ бид танихгүй шүү гэж юу ч гэсэн чухал хүн байл гэж бодсон гэсэн. Энэ хүү амтлагтай холбоотой чухал хүмүүс нэг юм буруу урт үстэй 2 3 юм чинь. Тэгээд ингээд европчуудаа ингээд хүүгийнхаа дайлмаа нэг европчууд бид нартай зургийг авахулсан. Яга чи. Тэгэл ингээд тоглолт эхлээл. Юу ч гэсэн шаач хийл гэсэн юм бэ те. Юу ч гэсэн юу нэг битгүй хөсөйл гэж бодсон. Юу ч урт үстэй юм бэ? Эднэртэй холбоотой байна. Монголчууд авахулж байгаа юм чи энэ бас учиртай л ингээд очгүй. Очлоо зогсож байгаа алдраа хийчихэд энэ юу юм бэ? Шагаах хөтөлөө. Яг энэ хүрээд ирэхээр ахуулч. Тэгээ очил зөгчөөд ахуулс тэр европчууд. Аа. Тэгээл тэр дотор бас яг ингээл европ тим ийм зааланд бас хүү амтлагийнхаа тоглолтыг үзэхээс амар гомч. Аа. Тэгэхдээ европчууд нэр үндэ ил бас ингэж юм. Бууж өгч байгаа юм чи үнэхээр ингэж юм. Аа. Амар бил. Powered by Airplane. Сайн нэр Backstreet Boys гэсэн чи тэр санаанд орлоо. Тийм гоё тоглолт гэсэн чи надад бас нэг юм сонио. Сайн гэхдээ болохоор юу асан гэж штэ. За юу чсэн очиж чи биш. Юу чсэн хүлээлгэнд нь оруулах гэж байгаа байхгүй. Барсаа болохоор би болохоор 19 он TI штэ. Тэ International Шанхайд болдог байхгүй. За ойрхон болчихсон. Таныг л үзье гэж тал. Тэгж гал тег толтдгөө. Тэс хамгийн амар. За болох л байлгүй гэдэг. Би очицсан гэв одоо. Монгол юм байна. Монгол юм байна. Монгол юм байна. Тэ нэг очицсан зөө шахаад очицсан зөө. Тэ ганцаараа зөө бүр ойр ганцаараа очицсан зөө. Тэ нөө Mercedes Benz Arena гэ бол тэнд болж байгаа юм байна. Тэгээ ингээл очицсан чи угаасаа байхгүй шүү дээ. Яаж ч утснаа оруулахгүй шүү дээ. Би ингээл бүх хаалган дээр нь очиод гөлөг царайл. Ингээл гуйгаа авч угаасаа оруулахгүй зөө. Тэгэл угаасаа л орч чадахгүй. Би тэгэл дотор ёо ямар тэнийг юм бэ шүү дээ. Яагаад ийм хийчихэ гэж та. Тэгэл явчихсан чинь монгол хүн байна да бас нэг яг гоон гарцаа пикет байхгүй гэж юм ийг яаж битгүүгээд ирцэн явж байгаа. Тэгээд тэр Backstreet Boys үстэй надад ганцхан ширхэг плэд олдож байгаа шүү дээ. Ганцхан ширхэг плэд олдоод очоо суудлаас ус чинь яг миний нэг хос суудл дээр нэг хятад охин сууж байгаа байхгүй. Валентины өдөр. Тэр плэд яг тоглолтын өмнөх өдөр гинт гарч ирсэн плэд байхгүй. Тэгээд би бодохгүй юу? За энэ маань өстө пожигч үчигдэр хэрлчихгүй байж та. Тэгсэн чи нөгөө хятад охин чи инглишгүй би японгүй. Тэгээд ойлоо сайхан гар хөлөөрөө ярилцж байгаа л энэ миний судал аа энэ чиний судал гэл. Тэгэл нөгөөтх маань зураг дараад өгөөч хэлдэх юм байна. Тааш мөр хасуулсан гэсэн чинь. Тийм тэгэл би зургийн дарж өгчөөл сүулдэж байгаа миний нөгөө нэг дург өрөөд. Тогтоо үзэх гэхээр л зураг дараад өгөөч. Бас тэгээ шууд уралчаагаа би чи. Тэгэл хоёр тоглолтын хоёр хэсэг тисэж байгаа шүү би чи. Тисэл 3 дахь дээрээ тэгээ зүгтээгээ доош очсон. Тэрэд би энийг яаж хаанс урсан гэхээр 16 оны Европын авраг бид нар бүүнөр үтсэн байхгүй юу? Амар ёо. Би бүр яг сайн л хэвчээ тэнд ярих гэж би яг мэдчихлээ. 16 оны Европын авраг үтсэж байсан чинь эхний үеийн тоглолтыг бид нар яг захиалсан суудлаараа үзээд нэлийн хойно. Бас хойно бишээ. Бас нэлийн овоо урд үтсэн. Тийм бас гайгүй. Тэгээд одоо чи жоохон микро ортолох бол чиний шал ондоосон санагдаж байна. За. Тэгээд 15 минут завсралдаа шүү дээ. Завсралсан чинь манай Ханка Амри 2 урагшаа явах уу гэж байна. Аа. Тэгээ л да гэл. Бид гур Монгол банер байх. Тэгээд бид гур урагшаа очиод харсан чинь нэгдүгээр игнэнд ямар ч хүн суугаагүй суудлууд байна. Аа. Бид нар чинь завсралгаа 50 хүнхээ дутгах гад 0 орхоо гараав шүү дээ. За хүн өрөөд төрөл уучлаарай гэл тийшээ суучихдаа гэл. Энэ айгуу муухай юм шүү. Аа. Энийг би өөрөө хүсээгүй шүү.
Тэгээд тэр чинь Францын тоглолт, Франц Швейцарын тоглолт үзчихсэн. Тэгэл тэн чи супер одууд амар их те. Тэгэнгөт нөгөө нэг эхний үе үзчихэд угаасаа ингээд зарим хүмүүс гараа авчдаг хөхгүй. Тэгэнгөт тэр хэсэг дээр нь очиж нэгдүгээр нь энд очиад суугаад бид гурав камер баймирлаа. Гараараа дарслаа, зураг мөрөг ахуулаад өөрсдийнхөө судал сууж байгаа юм шиг л. Бараг л нөгөө тоглолт дуусчаад гарч ирээд бараг нөгөө муухай юм ийж бай. Бас нэгс жоохон Монгол уба зан гараж байгаа шүү. Тэгчээд бараг л Баатар мэт бид гурав урд суусгав. Би гэхдээ би бас яг айдлах ингэж исэн үнэгэл би нөө бүүсийн Чикаго бүүсийн тоглолтыг үзэх гэж тэгсэн чи 35 мянган долллараар ха бүрт бас яг айдлах бүрий цэг шиг юм үзэж байгаа байхгүй. Тэгээл ингэж үзэж үзэж байгаа л тэгээл цавсралгаан болонгуут нь л Америкт чи нөгөө нэг Азууд чи амар баян болцсон. Тэгээл нөгөө VIP гарна би. Тэсн чи маа найз сэгдэхгүй. Чи бүр яг ийм баян хуч ашиг л ашиг гэдэг байхгүй юу? Тэгээл би яг ийм баян хуч ашиг. Оо хаста. Ингээл яваал орсон чи өөр нөгөө нэг ингээд Америкуудынгаа одоо нөгөө өнгөт арьстууд, марьстуудынгаа болохоор гарууд болохоор ингээд яалчгүй билетийн шалгаад байгаа байхгүй юу? Тэгээ чинийхийг шалгах юм бол чи оо андуурч гэл хэлчих гэдэг жаах. Аа би ч хаста ингээл. Ингээл орсон чи тэгээл оролцчих. Ингээл дүлгэн дүлгэн жагаал тэгээл оролцчих. Тэгээд би урд хамгийн урд талын нэгэнд үсэн тоглолт үзсэн. За уучлаарай. Яур бүтэхгүй гараад суусан. Бүтэхгүй бүтэхгүй юм. Одоо дөрүлээ бүтэхгүй юм байха болидхөө. Би бол одоо энэ жил бас Европын авраг үзье гэж бодож байгаа Германд болно. Тэгээд одоо энэ жил бол тэхгүй яг суудлаараа л үзье. Монгол арга ирэхгүй юу? Би нэг хөл мөгөөс үздэг байхгүй нэ. Тэг нэг бэрдэ ч амт бөөндөө за үзье үзье хөл мөг 16 онд үзчихсэн байна. 16 оны амир би бас ороод ойрлцчих. Хөл мөг үздэг үрнэл. Хөлмгийн стадион ч юм уу зүгээр. Зүгээр ингээд 90 минут ингэж дим биш. Анх удаач тийм ороод зүгээр ингээд л зэрэгцээд ойрлцож байгаа юм чи. Пүк гэл өөр өртөнцөр орчих юм чи. Тэгнах те нэг. Тэгсэн чи ядж яах нөгөө Франц дулжсэн тоглолт. Швейцар ингээд нөгөө зочин баг болоод тоглож ийсэн. Нөгөө очиж тоглож ийсэн. Тэгээг нөгөө Швейцар Франц хоёрын зааг дээр суучихгүй. Энд л Швейцар үзгүй. Энд германчууд ойрлоод үрс. Ингээл яг алдрах өдөр чи хүл мөг үздэг ба хамт. Бас яг дөрмийн мэдээлэл гамд хүмүүс нэгдэхгүй юм чи. Тэгэл ээ гэж 90 минут орилж байгаа л гарч ирсэн. Амар л юм бэл бурхан. Тэр тэгтээ яг тийм атмосферыг мэдрэх бас амар чухал юм бэлээ тий. Тийм бэлээ. Яг атмосфер бол үнэхээр л шал өөр болгоод юм тий. Би нөгөө бейсболыг жишээлбэл бүр хизээж үзээд ойлгодгоо. За хөл мөг бол чи хараад ойлгож шүү дээ ядаж тий. За нэг бөмбөг өшөглөх хэстэн байна. Тэрийг гоолынх хэстэн байна. Гоолынх хэстэн байна. За дүрмэн юм юм ойлгож байгаа шүү дээ. Энэ зоон юм байна. Тэр батар нь тэр хагас хамгаалагч нь мэдж байгаа л да. Тэгтэл орол орилчгүй юм бэлээ. Тэнгүүч чи тий бейсбол гэдэг спортыг бүр за окей нэг шидэх юм байна. Онхгүй л ягаад шидээд байгаа ягаад ч онж цохоод байгаа нэ ягаад ч оноо мэд юу ч ойлгохгүй мөртлөө миний үдсэн тоглолт юу байсан гэхээр нөгөө Чикаго White Sox шүү дээ амар нөгөө арвин түүхтэй баг а нүүд нь өлөр өнгөрсөн жилийн авраг Houston Astros байсан байхгүй за тэр хоёр хоорондоо үдцсэн чи тэр ингээ ривал юм байна л да за тэгэд тэр миний үдсэн бейсболын тоглолтын атмосфер нь бол зүгээр тасархай заяа би тэгээд тэрийг бараг сахс үдснээс илүү кайфтай үдсэн шүү ойлгоогүй юм биш юу ч ойлгоогүй тийм мангар гойсон Эвэр гойсон. Бидний орсон бас амар тий. Бидний нөгөө ингээ гадаа байж байгаа тий. Ингээл аа цуглаж исэн бохгүй. Тэгэл ингээл эст Жоныхоо гадаа ингээл цуглаал ингээл хүмүүс ингээ цуглаж хагаад арай болоог өссөн бохгүй. Тэгээ яагаад ч үлээ бид нар нэг болон тайрцсан маа нэг эндээс эст Жон жоохон хацраад тэгээ буцаад ирсэн чи. Эст Жоны гадаа гарч юм ба. Ямар ч хүмүүс байхгүй. Бүгд орцсон. Тий. Тэр чи арай 40-50 мянган хүн байгаа штэ. Аах бид нар чи мэдхгүй очихдоо нөгөө Монголын эст Жон тоглолт болж байгаа юм шиг л орох төсөөлөлтөд очиж байгаа штэ би чи. Шахцалтаал тэр үгээр нэг алаан болоол тий. Тэгээ бид хэд оо болоогүй байд тэгвэл яа ч дэр яа. Дэлгүр орлоо яа. Дэлгүр ордоо яваад. За нэг 10-15 минут болж байгаа юм заяа. Буцаад ирсэн чи зүний гадаа нэг ч юм баг. Тэгээ ээ очирчлаа гэж гүүгээд бүгдрийг билетээ өрцөн тэгээ. Тэг гүүгээл яваал ороо шалгуулаад тойрол ингээл яваал яваал Яг нэг нэг шивцэр талар орсныг хэлэхгүй яа. Шивцэр чи нэг Францд очиод Францд тоглож байгаа 90 минут суухгүй юм чи. Ээ тэгээд нэг суудлаа болох гээд зэрэгтэй. Ээ хань юм бол. Тэгээд ээ гэж яваад яваад очин чи бидний судлахаас юм байна. Хин цуугаагүй. За зүгээр. Монгол уу баахгүй. Монгол уу баахгүй. Монгол хүн байгаагүй байх. Монгол хүн байгаагүй бид яг. Тэр нэрээ бүр амар сонир санагдсан шүү дээ. Ингээд манайх чи нэг стадионд юм хийхээрээ тоглолт хийхээрээ наадам болохоор ингээд
зарим хаалгыг нь ажилуулдаггүй шүү дээ. Ингээ хаагаад. Тэрнгүүтээ ийм нэг нэгээр хүн орох юм жижиг хаалга, төмөр хаалганы тэрийгэ онгоолгоод нэг нэгээр нь пледийн шалгаад ингээд орж гардаа шүү дээ. Тэгсэн чинь тэд нар чинь ерөөсөө бүх хаалган дээрээ шалгалт шалгагчд нь байж байгаа. Бүх хаалга ингээд том томор нээчихэж байгаа юм чинь. Тэгэл орохоор ингээл цөм цөмөр урсаал урсаал орчих. Гарахдаа тэгээд цөм цөмөр урсаал орчих тийм. Тарахад бид нэр жоохон хоцроо гарсан тэгэл хинч үлдэ. Хинч манайхаа шиг туулаачилсан юм байхгүй юм байл. Ер нь бол байхгүй тийм. Соёлгүй тийм соёл байхгүй болох гэж зүгээр бас нэг хоцорлоо гэж үтсэн суудл хов болсон баг. Яг л миний яг тийг. Тэр үед бид нэг өсөө сахлаа ингээд ургуулад яг зүрхний хил ингээд киногоо хийн гэд бүгд өсөө бас ургуулсан явж байгаа байхгүй. Тэгээ манай алтрагийн сахал амар ургадаг байхгүй юу бүр ингээд. Арабуучиг ургаж цаадах нэсээс сахал ингээд тийм. Тэгээд цаат чин баавасын сахалтай Малтад бид нар чинь нөгөө нэг жилийн дөрвөлөр зум байдаг халуун орноос хав хараалаад ирцэн заяо. Тэгээд нөхөр хойноо ингээд станц зүтсэн бидэд төрөл хоорондоо ашигладаг станцаа зүтсэн явжсэн. Тэгсэн чинь нөгөө Франц чин тэр үуч чин амар өндөржүүлсэн бэлэн байдалтай байж байгаа штэ. Бид эдэг стадион руу яваад ойртол ирсч буута цагдаа нар хурж ирэл цэргүүд ирэл зогсчээ гэл бити хөдлөөрөө гэл гайхаад яач вэ гэсэн чи байж байгаа гэсэн бүгд алдрааг тороод би алдраахыг шалгаад алдрааг нэгжээд алдрааг бүх цөөх мөнгө бүгдгийг нь ухаад террорист үг террорист үнгээд тэгээ станцын харцсан юм шиг л байгаа юм тэгэл энэ юу энэ та нар яах гэж байгаа юм гэл тэгэл бид эд бөөнөр станцаа үзүүлээл ингээд тэгсэн чи нөгөө найзууд нэг бүх аазууд төрөд ирж байгаа юм чи тэр чи тэгэл ойлгомжтой тэгээд нэг баахан нэгжчихээгээд дотроос нь тэгсэн чинь биднийг нэгсэн чинь бөө Монголын талбай. Франц хэрцээний тоглолтын дээр Монголын талбай. Оо тэгсэн чинь нэрэ Монголын талбай одоо ингэдэм билээ чинь нэрэ. Хоёр улс ингэ тоглож байхад хоорондоо ингэ тоглож байхад өөр улсын талбайт хүн талбайг ингэ гаргуулдаг юм биш. Манайх ингэж нэмрүүлээ бид нар чинь байхад анхудаа дуус тоглож байгаа. Талбай бахан. Монгол төр тоглож шууд дамжуулагдж байгаа шүү дээ. А дэлхийн авраг бол болоо шүү дээ тий. Дэлхийн авраг дээр бол тэгдэг тий. Тий, тэгсэн чинь ингээд өөр орны далбай гаргаж болохгүй гэж тэгсэн шүү бид нэр нэрээ. Тэгэл төс лиг үтгдэг юм байна л да тий. Лиг биш дээ. Европын авраг шүү дээ. А Европын авраг шүү дээ. Тий. Яг Европын аврагын хоёр Европын холбооны хоёр ус хоорондоо үдсэж байгаа даа зөте юуфтэй. Яг үү тэгтээ бид нэр гаргуул гаргачихвал байсан л да. Үгүй ээ. Гаргаж болохгүйсэн мөн угсаа нөгөө орхон чинь нөгөө хураа тавцсан. Танч их ингээ нүмрөөд орсон бохгүй нөгөө ингээ нүмрцэн далбайга нүмрцэн орсон бохгүй тэгээд өөр орны далбай байж болохгүйгээд хураалж гисэн яг санаж тий. Тэгээд хурааж яваад чи аюу гай соёлтой шүү дээ бас хурааж яваа за тоглолтод дуусаад далбайга эндээс ирж яваарэ. Станцаа эндээс ирж яваарэ гэд бид нэр станцыг далбайтаа хурааж аваад. Тэгээд бид нар тоглолтод өтчихэд гарч ирээд нөгөө газар очиод юмнуудаа аваад тэгээд явчихчих. Подкаст руумийн хамтран ажиллагчаар Японы номер 1 бүтээгдэхүүн элэг дэмжигч элэг хамгаалаг үйлчилгээтэй Хипаризе хамтран ажиллаж байна. Тэр үед чинь бас амар нөгөө нэг Парис Мэрис чинь амар террорист талдлаг болоод өө тэгсэн шүү дээ нөгөө бидний Түркт байхд чинь тажиг бид нар Түркэл ингээд цай уугаа суудсан замын цатлын энэ дэлгүүр дэлбэрсэн шүү дээ. Тийм. Пүү. Тийм. Бид нар ядчих нөгөө гадаа террасн дээр холдчихсан байхгүй. Аха. Тэгээл гээд явсан. Тэгээл вин гэдэг хэл нэг дэрэг мэрэг гэсэн чинь тэндээс нь төрг нөгөө бидэртэй хамт байсан хүмүүс аа энэ сайд энэ хажууд дэлбэрэлт боллоо гэхдээ хүн амт өгчээг үү өгсөн байлгүй тэгвэл дэлгүүр дэлбэрч юм чи аа тэгвэл тийм нөгөө тэр чи 16 он нөгөө яг юм нөгөө амир үе бүр бужигнатай нөгөө сир мэрийн даймантай гэл яг тийм үед Франц ч тийм саяхан ч бас эвүүлсэн шүү дээ тийм эвүүлээ Франц тэгээд би тийм амир тийм том дэлбэрэлтийн импакт их юусэн мэдэрч үзээг байхгүй тэр амир сонсон тийм хараагүй тэгээд яг кинон дээр гардаг шиг байшин майсан нэгс нур дэлбэрийг үлдээ. Аа. Пүм гэл ингээл чимээ гараад нэг л ахрын яасан гэл тэг юм бэл. Юу үл юм бэл тэг. Гэтэ эвгүй тэг. Айгүй эвгүй. Тэгэл бид ч за яв. За дараагийн асуулт. За тэгээд хойноос нь бүгдээрээ шал юу ч хамаагүй ярив. Аль улсын эсрэг хүстэн таалагддаг вэ? Таалагдсан бэ? Эсрэг хүстэй. Yes. Ижил биш үү? За ижил байж болно шүү. Маац. Тэгвэл энэ подкаст нь жоохон хөгжилгүй болоод. Подкаст хөгжилтэй болохгүй. Өөрийгөө ижил хүстэй гэж байна. Тэгвэл Габигаас их гоё юм гарч ирэх болов уу гэдэг үү? Габи юм ярьлаа шээ. За Габ аль улсын эсрэг хүстэнд таалагддаг вэ? Надаа юу? За зүү.
Чи чи ажил дээр баян шарав уу шарав уу. Шар дундаа ямар нэг. Тобаа тэгэл одоо юу л байх та. Латин Америк болов. Латин Америка. Латин Америк. Жохон том сайдстай ч гэсэн яг нэг таарцсан гоё нь бас гоё шээ. Юу? Юу нь гоё нэг? Эмхтэн. Том сайз гэдэг нь юу? Том сайз гэдэг нь юу? Хөлийн хэрцмээр юм уу? Хөх бүкс, биений пропорц. Аа. Сайхан. Тийм бай. Сайхан л пропорц. Аа. За, та хоёр яваа. Хил хил одоо хоёр одоо. Конч өдөр хаас хамаагүй шүү дээ. Бодож шүү дээ энэ бас ингэдэг ингээд. Хүмүүсэл тэр Украинуудыг бас айгүй хөрөнгө, хүүхнүүдийг хөрөнгө гэдэг билээ тий. Украин Ираны бас айгүй хөрөнгө гэдэг билээ. А Иран ч нөх хөрөнгөт бас арай дэндүү хөрөнгө. Иран ч бол гарч үзээг болш. Би бас нэг Иран явж үзье гэж. Гэхдээ тэгэд Араб одоо эмгтээчүүд чинь нөгөө нэг ингээд багтаа байдсан шүү дээ. Тэрний ард амар нүд байдсан шүү дээ. Тий. Тэгэхдээ будаг бах. Амар нүд байж байдаг. Тэгэл түүнийг хуулангууд бас юу ч гарч ирэх юм лээ тий. Би армасаа Араб гэсэн чинь бас Дубай гэж хэвчтэй дандаа л юм юутэй авжуурахтай юм гэвлүүртэй гэлээ. Гэвлүүртэй юм сарж ирсэн болохоор хөөрхөн ч юм уу бүгөө ч юм. Гэтэ тэдгээр нүднүүд бол амар гоос тий. Яг масктайгаа байхтай гоё тий. Амар ингээл юу ч. Юу Монгол гэж ирэх юм сарамс. Одоо юу хэлэхгүй бол би хэлчихэдөө төрүүлээ. Би бодож штэ хэлчих. Одоо та хэл. Надад зүгээр амар яг явж утсан орнуудаас таалагдсан. Үнэхээр царайлаг үнэхээр гоё эмхтээчүүдтэй юм байна гэж бодсон хоёр орн бидээ. Нэг нь Шивэд. Шивэд тогтууд цэнхэр нүдтэй, шар устэй амар гоё те, цав цагаан арьс марьстай. Арьсных нь булбраа булбрааг бол мэдхгүй. Тэ. Нэг Шивэд. Хоёрт Армен. Армен. Тэ. Армид очижсэн юм даа. Очижсэн. Армийн нөхдүүд бол бүр үнэхээр бүр too much beautiful. Тийм. Тийм. Одоо Кардашианыхын ч армийнууд ч тээ. Тийм. Тэгэхээр ерөнхийдөө тиймэрхүү царайлаг. Тийм type-ны юм байна, тийм. Тийм. Тийм учраас тэгээ энэ хоёрыг л ер нь үнэхээр гоё эмгтээчүүдтэй орон гэвэл энэ хоёрыг л. Тэгээ гуравт бол Монголыг гэж би хэлдэг шүү дээ. Ер нь дандаа гадаад ч гэсэн тэгж боддог. Ана Монгол охтууд бол ер нь бас л хөөрхөн шүү. Хилдэж чи та энэ асуултыг одоо хідэн подкастт хариулсан. Үгүй ингээл гадаад мадад чи өчнөө олон ингээл найзууд найзууд ийм сэдвэр ярьж штэ. Хамгийн хөөрхөн охтуудтай газар ханах уу манах уу Монгол охтууд ямар үгэл. Тэгээ дээрэс нь өөрөө бас ингээл энэ тэн зөндөл явлаа. Тэгээл яваад ингээл харахад ч юм бол манай Монгол охтууд бол үнэхээр гоё шүү. Тий. Зарим оронд бол бүр нэрээ бүр дургуун үрдэн штэ. Сарайч тийс. Тэр унсуудыг хилээд яах вэ? Тий. Ер нь нэг манай зүүн өмнөд уртаац. Надад бол нэг юу санагдчихна. Итали. За. Нэг манай ангид нэг юм итали охин байсан. Тэр бол өстой аймаар өргөн байсан. Аа. Яг үгүй. Бид нэг Малта сурахад. Тэр нэг Малта чи Италийн буланд ингээд уурталт нөгөө шүү дээ. Тэгээд тэнд зүгээр 7-ныхоо хичээлийн амралтаараа ирж исэн гэдэг нэг юм. Аймаар хөргөн хөргөжсэн. Шууд гадаад хөөрхөн гэвэл шууд тэр орчихсон. Кино ёо. Ууш таа. Яг 7 хоног л манай ангид байсан. Тэгэл зүгээр нөгөө одоо бид нар найрамдал ороод 7 жил буцаад тэрэлж ороод 7 хоног шиг л Италиас Малта руу ингээл аваад ирчих واخхой. Ус онгоцор нэг 3 цаг яваад. Тэгэл 7 хоног хичээл намарсан тэр хоорондоо англиэр сайжруулах гэж ингээл тэр шуу санаанд орчих. Манай болохоор би нэг юм амар гайхчихсан шүү дээ. Би ингээд нэг хамгийн анх одоо дандаа ингээд би ч гэхдээ Европоор баг явж үзье гэвэл Америк руу гарч исэн. За тэгээ Орс Орсныг одоо барь тооцохгүй тий. Тэнгүүд тооцдаг да Орс ч нэг л. Тэнгүүд ингээл кинонд дэр харангууд Америк хүмүүс чинь ингээл амар бөхстэй амар хөхтэй ингээл нэг юм. Гитар шиг юмнууд байдаг шүү дээ тий. Тэгэл би одоо яг монгол шиг бодохдоо за нэг иймэр хүмүүс цөөхөн байдаг. Бид нар чинь ингээл явж байхдаа үнэхээр гоё бөхстэй эмхтэй үнийг бол цөөхөн олж харна шүү дээ тий. Монголд бол жишээлбэл би яг тэрний шигэ төсөөлж бодоол Америк тоцсоч юу вэ? Баг бүгд юм л шүү дээ тий. Хаа сайгүй амар гоё нас би бүр бүр тэр чигээр ийм гоё юм уу гэхдээ чидтэй бас хамаагүй ярьж шүү бас зарим нэг хүн үзэх үедээ бас яг дөрүлөөс яг гэр бүлтэй хүмүүс шүү бүр гээд чичирч чичирч тийм байсан би тэгтээ бас амар сони юм анзаарсан анх би Вьетнамд очиж байгаад би Вьетнам нэг жил шиг амьдэрсэн
Тэгээд ингээд байж чи уусаад амар сони юм бэлээ. Одоо та жишээд бол яг Азийн өөр оронд удаан амьдарч исэн хүн байна уу? Ер нь удаан амьдарч байгаа. Тэгээ Аз руу Японд 3 сар болж исэн. Тэгээ ялангуяа одоо Японд ч бол бас аялал жуулчлал гэхээсээ ил зүүмд Аз одоо нэг Таиланд, Вьетнам бол бас арай аялал зугаалж очих нь бага штэ тий. Тэнгүүд яг тийм аялал зугаалдаг тийм халуун орн тропикал орнуудаас их юм бол Вьетнамд ингээд удаан байгаадсан чи. Байсаарга царайнд нь тасаад тэгээ Вьетнам бол амар царайлаг харагдаад. Тэгээ Монголд ирээд Монгол октодоос Монгол октод царим утаа харагдаад. Үүнтэгч амар сонин юу ат юм бэл штэ. Нүд таст юм бэл штэ. Гэтэ Вьетнамууд бол яг хо бид нар нөгөө нэг ингэ төсөөлдгөрөө одоо нөгөө нэг стрит найт стритүүдэд байдаг одоо юунод байдаг шүү дээ тийм ингээ оо намайг аваач гэж байгаа үгнүүд байдаг шүү дээ тийм тэднэраар бас төсөөлж болохгүй юм яг юм локал яг Вьетнамууд нь очдаг ламбого Ferrari-га унж очдаг яг тийм ийм оюутнууд нь очдаг гоё удамжинд нь очих юм бол яг үнийг хэлэхэд Монгол залуучууд Монгол хүүхнүүд бол шууд голэгдэж шүү дээ амар шүү дээ Тэр нэг хуучин нэг Америкийн колон байсан. Тэгээд Америк, Вьетнам хоёрын ирлийзүүд гараад ирсэн. Оо, тэдэр нь бол бүр солиотой амар гоё залуучууд, амар гоё хүмүүс. Тэгээд харахгүй дээр тэр чи 100 сая хүн амтай газрын шилэгдсэн хүмүүс нугас гоёлог хайлж. Тухайн үед тэгж ботсон шүү дээ. Өтөл ер нь жоохон гадаа дуудах, жоохон муухай тий. Тэгээд тэгт муухай. Би жоохон тэгт. Яг үн муухай, муухай. Муухай тий. Зүгээр л очиол ингээл байгаал амарчаал, амарчаал ирэл. Яг нэг гой сайханд байчаал. Байчаал гой сайханд байчаал эндээ л сайхан байж хэрэг гой тий. Надад тийг цагт би бас яг гадаад амьдарч чадахгүй хаана. Тэгээд зарим хитрхи тайван газар жах хойдгартаа сайхан. Хойдгартаа хойдгартаа. Шивэд мэд бол амиа болох юм шиг. Японы дээр гэр ороол морол бас мангар тайван тий. Чив чимээ бүр шивч. Нохоонч буцахгүй заяо. Гэр бол амар цэвэрхэн заяо. Тэгээд ерөөс ингээд нэг будамжаар нэх үе явж байгаа харагдахгүй. Тэгээл нэг дугуун анаал нэг дэлгүүр орол орчлоо. Тэгээл хэцэгтэй байж тээ. Тий, анх тэр би яг анх Японд очиод тэр яг хотын захад нэг жижиг хотод байсан байхгүй юу? Тэнцээ шууд биднэрт нөгөө жүжигчдээ байрлах ингээд байр өгч байгаа байхгүй юу? Тэгээд тэр чинь ингээд нэг хоёр өрөө байранд ганцаараа. Тэгээл гарна. Өдөр, өглөө, шөнө ямар ч ялгаагүй. Хүн явахгүй, чив чимээгүй. Тэгээд тэр үед бас нэг инээдтэй болсон юу болсон гэсэн чи орон нутгийн сонгуул юм уу да нэг тийм сонгуул болсон бохгүй юу тэгсэн чи тэнд юм машин унаад сонгуулийн сурталчилгаа явьж байгаа бохгүй юу тэгсэн чи юм жижигхэн нөгөө одоо манай амжиргаа цаган биш үү тийм юм та нэг ку машин барьсан нэр дэвшиж байгаа нь хажууд нь суудсан тэгээд ингээд тэд нар нь цаг цагаараа тэдэс тэдэн цаг тэдэс тэдэн цаг гэдэг ингээ ээлжлээд явдаг. Метроныхын буудлын дээр ингээ нэг юм А4 хэмжээтэй ганц ганц зураг тавьчихсан заа юм. Нэр дэвшигчтэй. Өөр юм юу ч байхгүй. Наач бол зүгээр яг органикар сонгох хийж бүтээж байгаа нь гар гэж шүү дээ, тий? Амархгүй. Наач цаагаараа бас нэг юм байдаг л ахал та. Сонгуул манайх бол бас сүржин л юм бэл. Манайх жоохон дайржин л юм. Манайх бол тэгтээ ялч амар сонгуул өгдөө шүү. За сайн одоо энэ сэдвэр бол орж болохгүй шүү. Энэ бол гүн гүнзгий гарч болохгүй бүр амар сэдвэр шүү. Энэ сайн гадаад дотоод нэг зүгээр өсөн шүү. Сүүлдрэг хэрүүл ороод байна. Тэгээ сүүлд нөгөө нэг Монголд нөгөө нэг гадны инфлюенсерүүд ирээд байгаа шүү. Тэрэн дээр Барсах төр таарлцсан байхгүй. Тэгээд тэд нар чи од гэдээ бол Монголд ирчих шүү. Уугна. Тэгсэн чи тэр хүмүүс нь зүгээр оо Барсах хийж харснаал зүгээр. Ингиж мингиж чич бичрээд. Тэгээд ингиж гажгаар нэг юм гээд зурч байгаа цаа. Бүр амар те би бүр ингээд бүү яа ийм амар од юм уу гэж утс чинкнээсээ. Тэгээд бүр ингээд өөрөө хийрээ шууд харьцаж чадахгүй заяа. Шууд ингээд харьцдаггүй юм биш. Би ингээд таны хүндлээд гээд ингээд үгээ дандаа ингээд хүнээр дамжуулж хилж мэлээд. Тэгээд би бүр гайхаад тэгээд ихсэн чинь энэ хүн бол ингээд дэлхийн хүн болцсон юм байлээ гэж би тухайн үед бол тэгж ойлгосон. Тэгээд гой санагдсан шүү дээ. Баяр үргээ. Баярлаа. Вьетнам ч бас японоч таарсан гэдэг. Тэ шүү дээ. Тэгээд Намаг бүр сүүлд тэр киноны нөгөө нээлтэндээ оролцох гээд оцсон чинь фэн клубийнхэн маань тосч аваад яа экул шиг экул маань бичлэг шиг юм болж байгаа чингээд миний зурагта бодолт модолкнууд ингээд өмссөн барса кул болсон шүү дээ бөөнөрөө ингээд гараал ирсэ ча би зочоод сандраад яхаа мэдхгүй болоод тэг ингээд миний зурагта ингээд баахан юм авьд ирсэн зөө Тэгэл нөгөөдүүлээ ингээл бичээл. Тэгэд яасан чи тэнцээч очоод ямар буудалд бууж байгаа
хаан байгаа энтригээ сторидж болтгүй юм байна. Сторидчгүй буудлынхаа гадаа. Тэгсэн чинь өдөр болгон бэлэг ирээд, цахаа ирээд. Ингээд жижиг жижиг янз бүрийн бэлэг ингээд сүлд өрөөгөр ингээд дүүччих юм чинь нөгөөдгөн. Тэгээ би нүүдлөө орхичоод ирсэн сая. Араас явуулчаар ирээд. Тэгдэн бэлээ. Тэгээд зүгээр бас ягаад энэ Япон хүмүүс бол бүр шал өөр ханддаг. Жүжигчд урлагийнханда бүр үнэхээр өөр гонч. Тэгэл тэр яг тэр сая санжаагийн хэлтг шиг ингээл гар барьж болох уу тантаа гээл зурга даруулж болох уу гэж хэлэхгүй. Тэгээ би хилэн гоч амар баярлал. Зурга даруулж болно шүү гэлтгэн гот. Бөөм баярлж юм чинь. Тэгэл таксины жолоод тэр сандарж мандардаг шинэр ингээсээ. Таксины жолоод чин наваг таксин цуугаад явжсэн чинь ингээл байна байна толондоо ингээл. Ингээл явчихсан хгүй юу? Тэгээ тэгснэ буух гэж би танаас нэг юм асууж болох уу гэлтгий чинь. За гэдгсэн чинь. Та Vivant-ийн Чингисийн дүр тоглосон жүжигч чинь мөн үү гэлтгий чинь. Мөн байна гэдгсэн чил. Нэг яг нэг хүүхд чиг нэг одоо нэг ийм нэг сэтгэл хөдлөлөө шууд нуухгүй байхгүй. Монголд бол тий. Гадраа нуу. Энэ нөгөө хин яв. Монголд бол бас Монголд бол бас гоё штэ бас. Тэгээ бүр шал өөр юм. Өөр тийм мэдрэмж авдаа штэ би Японд очихороо тэгээд хүмүүс нэ бүр Япон хүмүүс ч одоо за олны танил биш. Урлагийн ч хүн биш байсан гэсэн нөгөө хүнийг бүр тултал хөндлөн. Анх ингээл Японд би амьдрал анхудаас очиж штэ. Очоод нэг ахтайгаа бас тэрч нөгөө ах маа намайг анх одоо Японд ирсэн гэдэг ах нь гоё хоолнд оруулна гээл. Өвөр Монгол ах байдагхгүй. Дагуулал орсон ч зөөх чинь нэрээ тажиуд сөгдөс суучих юм чи. Сөгдөд сууж байгаа за юу ах уу гэд эхнээс нь ингээд бүгднийг нь бичиж байгаа. Тэг ингээд сөгдөд ухраад ингээ гараад би бүр шок. Ирүү молт. Тэгээд зураг авалтанда эхнийхээ өдөр зураг авалтанда очиод өмнө нь бол групптэйгээ уулзаад нөгөө нэг хувцс моц юм уу ма тохироод явчихж байгаа шүү дээ. Тэгэл яг хамгийн анхны зураг авалтан дээрээ очиод хувцас солихсон чинь миний хувцсны туслахуд хурж ирсэн ээ. Бүх хувцс ингээл тайлаад хувцсны туслах гинөө. Тий. Тэгээ бүх хувцснууд тайлаад өгөөл нөгөө миний хувцснуудыг нэг нь бариад бэлтгэсэн зогсож байгаа шүү дээ. Тэгэд нэг нь ингээ өвдөглөж суудснаа. Шууд миний гутлыг ингээ өвдгөн дээрээ тавь. Гутал тайлтай. Би өө өө яах яах би өөрөө тайлъя гэдэг. Зүгүү зүгөр зүгөр гэдэг. Тэгээд тэр нь надад амар эвгүй байгаа юм чи. Тэр хүмүүст эвгүй биш шүү дээ. Энд чинь зүгээр ажиллана гэж байгаа байхгүй юу? Наа чи бори хажи уусна харах чи эвгүй сан. Хасгад чи эвгүй үзлээ. Тий. Тэгээ би за би гутлаа өөрөө тайлжээ гэх. Тэгээд тэгсэн чинь тэр чинь ингээд координат нэг жүжигч чинь ингээд хувцсны туслах тустаа над дээр л ажиллаж байгаа шүү дээ. Нэг хувцсны туслахтайгаа, нэг яг өөрийнх нь туслахтайгаа. Тэгээд тэнд нэг орчуулагч ихч маань хамт явж байгаа. Тэгэл ингээл зурганд орохт л би чинь ихе 4 5 уулаа. Тэгээ нэг машин гаргаад өгчдөг. Тэгэл ингээд явна. Тэгээд бид нар чинь жүжигчэн болгоо ингээд шууд хөдөөч байсан, хаанч байсан тусдаа өрөө гаргаад өгчдөг. Тэгэл би тэр өрөөнд ганцаархна байна. Миний өрөөнд хэн ч орж ирэхгүй. Намаг гарч иртэл. Хэн цаад болохгүй. Тэгэл ингээд жүжигчдээ яг нэрс бичсэн ингээд өрөөнөттэй. Тэгэл тийшээ ороод ингээд гараад ирнэ. Тэнгүүд тэнд бас би ингээд алдаа гаргаж байгаа байхгүй юу? Ямар алдаа вэ гэсэн чинь бид нар чинь энэ утас муцаа эсвэл хамаагүй ашигладаг юм билээ л дээ. Хаан чамаагүй утасаа гаргадаг, хаан чамаагүй стори хийдэг те. Тэгээд тэгсэн чинь тэр кино чинь ингээд Японы бүр суперстаруудын тоглож байгаа байхгүй юу? Тэгээд эхний нэг хоёр хоног ингээд яа. Тэгсэн чинь дөрөвд хоног дээр надад манай киноны продюсер ирсэн. Барс аваачлаарэ. Чамааг ингээд зургийн сетэн дээр ингээд гар утсаа хамаагүй ашигладаг хүмүүсийн зураг морог ингэж дарддаг гэж ингээд гомдол ирсэн чи тэгэхгүй байж болох уу гэдэг ч аахгүй. Аа. Яг аучлаараа, стоучлаараа би тагт тэгэхгүй гээл. Тэгэнгүүт чи нөгөө нэг хүмүүс чинь гудамжинд ч тэр хаанч тэр дандаа л нөгөө хүмүүс зургаа даруулынгүү тэгэхгүй гээл эн тэндээс нь ингээд байж идэг. Тэгэл яг ажлын мессэн дээрээ гэртээ тайван байдаг үед нь би гээд нэг Монгол хүмүүс зураг дарах гэдэг. Тэгээд тэр айгүй юм тухгүй мэдрэмж жүжигчтэй төрүүлсэн байгаа хөөхгүй юу. Тэгээд тэгсэн чи өөрөө сүулдэ тэрэнд нь сурчиж байгаа хөөхгүй би. Тэнгүүт ингээл тэмчээт ингээд надад бас анх амар хэцүү байсан юм. Хүн болгон мэдлдэг. Хүн болгон шүү. Бүр кино группийн хүн болгон мэдлэн. Бүгдэнд нь мэдлэн ингээл тэгэл тохилцол ингээл мэдлэл явна. Эхэндээ тэр амар надад тийм тэр тий санагдаад байсан хөөхгүй. Тэгэл би чинь
хүмүүстэй мэдлэгээс зайлсхийгээд яг зураг эхэлтэл өрөөндөө суцдаг гэсэн үг гарахгүй ерөөсөө. Тэгээ нэг өдөр нэг өдрийн зураг авалтан дээр бас өрөөндөө яг сууж байгаа л за таны найруулагч дуудаж энэ таны зураг болчлоо гэл гараал оцсон ч 500 хүн мас нэж үжигчд. Сайн байна уу? Гараал ирсэн ч ахаа гэсэн баас. Хүүс тэгнэс нь ахаа гэсэн баас ахаа гэсэн. Бүгдэндээ мэдлэл тэгээд дараа нь болохоор өөрөө хүн яг тэр соёл тэр хүмүүсийн хандлага яг хүнийг ингээд шууд тэрэндээ ингээд уусгачих жоох. Дараа нь би өөрөө яг тийм ингээд хүн болгонтой мэдлэлд үлж байгаа юм. Тэгээд тэр нь тийм тэртэй биш болол хэлж байгаа. Би энэ зүйл жаам. Тэ. Тэнгууд чинь одоо тэр Япон хүмүүсийн тэр хандлага хүнийг ингээд чин сэтгэлээсээ ч вэ, чин сэтгэлээсээ биш ч вэ тэгэж хүндлэх энэ хүндлэл чинь эргээд ингээд тэр Япон хүмүүсийн яг сахилгын утны асуудал болчих жоох. Тэнгууд Япон хүмүүсийн Японы хөгжил гэдэг чи ерөөсөө сахилгын утанд л нууц нь байт юм шиг байгаа юм шиг санагдсан надад. Тэг яг нөгөө Япон руу кинон тоглох болсноо хариугаа авчаад мэдтсэн байж хад би унгарт зураг авалт тавьчихсан байхгүй юу? Бас гадны кинонд. Тэгээд Японы руу лагс чи Джереми гээд манай нэг англи жүжигч найзад байхгүй юу? Джереми надад гэсэн. Би нодлон мен чин Японд очиж Шекспирийн 7 жүжиг тоглосон. Тэгээд би нэг сар болсон. Япончууд ирээдүйд амьдрдэ шүү барсаа. Чи очиод шокнд орно гэл тэгээдсэн. Тэгэл ирээдүйд амьдрна гэж үхсэн үг юм уу гэнсэн чи. Чи очиод ойлгоно л гэсэн. Үнэхээр л ирээдүйд байлээ тэд нар. Монголын хувьд ирээдүйд байлээ. Тийм тийм. Подкаст руумын хамтрагчаар Mod TV бид нартэй хамтран ажиллаж байна. Тэгэхээр Mod TV-гийн хувьд та бүхэн премиум багцыг идэвхжүүлснээр кино багц, кино багцыг авснаар цуврал кино багц манд агалтна. Гадаад дотоодын бүх телевизийн сувгуудыг үзэх телевизийн сувгийн хөтөлбөрийг 7 хоногоор ухрааж бас нөхөж үзэхээс гадна 120 минутын бичлэгийг хийж хадгалах боломжтой. Тэгэхээр та бүхэн нэг бүртгүүлсэн тохиолдолд тэрхүү нэг бүртгэлээрээ зурагт, утас, за тэгээд таблет гих мэт нийтдээ 4 төхөөр хэмжээнд зэрэг хандах боломжтой юм байна. Тэгэхээр подкаст руумын хамтрагчаар Mod TV хамтран ажиллаж байна. Украинд ямар кино байсан? Унгарт. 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 Унгарт Gateway to the West гэдэг гарсан кино. Гараг батханы тухай гараг байгаа. 9 сард нэлтээ энэ одоо энэ жилийн. 4 сар. 4 сараас хойшлсон мөлий. Продюсераас асуусан чи 9 сард л гэсэн мөлий тэгээд. Тэр кинод чи нөгөө Америкийн бүр Hollywood star-ууд таавсан. Одоо хамт кино төглөлөө шүү дээ. Хин юм бэ? Тэндгээс. Тэндгээс юм бэ? Зөндөө зөндөө одоо яг тэнцээ чи бүр сетэн дээр нэстэг тэргээр ирдэг жүжигчин ч байлаа. Одоо яач вэ? Холливуд хэрэг ойрхон байна юу? Гүг нэр толомч гоо. Мэдгүй. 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 Манай нөгөө зоолог мэдэн штэ тий. Аа. Аль зоолог? Аа, зоолоо гэдэг нөгөө паркур хийдэг залуу. Аа, за. Аа, одоо нөгөө нэг орлон тоглогч хийгээд байгаа. Аа. Зоолоч юм бол ерөнхийдөө бас нэлээд ойрцсондоо л орох бах тий. Тэр чи одоо яг нөгөө хиний симүлүгийн юу исэн штэ. Орлон тоглогч исэн штэ тий. Шанчигийн зоолоо тэгээд үүсчин мөөг гэдэг залуу тий. Мөөг болохоор тэнд очиод координатор хийсэн байгаа хөөхгүй. Гэтэ яг хаа тэр яагаад гэснийг нь сайн мэдэхгүй. Анх бол очихдаа өөрийнх нь одоо статус нь болохоор юу л байсан юм бэ лээ тээ. Аа яг нөө Монголоос ирсэн жүжигчтэй ингээ орчуулах хийх юм гэдэг ихгээ тийм статустай очисон нь. Тэнд нөө ковидос олж бас гацаад айгу удаад тэгээд нөгөө багтаага ингээ айгу гой болоод ирэнгүүтлээ тэгсэн чинь зургийн тийм координатор болгоцсон. Тэгээд жийтл өөрөө нэг программист юм уучраас өөрөө ч програм бичингүүтлээ. Киноных нь юунад юм амар гоцгчтэй болгоод өгцөн. Тэгээд тэгсэн билээ. Тэгсэн чинь гарууд шууд үнлэнгүүтлээ. Статусын шууд өөрчлөл. Тэгээд тэр киноны тийм амар чухал хүн болгоцсон байгаа байхгүй. Тэгснээ би бол амар тийм үнлээд байгаа юм нь юу гэхээр Marvel-ийн нэг супер баатарын нэгдүгээр орлон тоглогч гэдэг чинь том биз дээ. Гой санагдаад байна. Тийм шүү дээ. Чи тэр чинь Naruka Action Crew 3-4-ийг гаргаж байна. Тэ тэд нар явдаг тийм. Тэнгүүт л яг үндсэн нөгөө нэг би хаа юуны хувьд хамгийн ойролцоо нь золоо байсан байгаа байхгүй. Тэгэл баг ихэнх сцен дээрээ золоогийн хэсгийг л авсан юм. Одоо манай тэр Нарукогийн багч нь бол супер шүү дээ. Тий, тий. Марко Пологоос өсгсүүлэл Мулан, Шанчи, саяны бидний тоглодог Gateway to the West. Одоо хиттийн кино цай баг бүтэн жил ажиллаад ирсэн. Ер нь бол манай стантууд бол супер шүү дээ. Тэр Шанчи дээр харахгүй юм тий. Яга чи гоё юм тий. Нэг бүр нэг нөгөө сүлийн тулаан дээр ингээд нөгөө нарах гэж өндрийг хэлэх үе яг ингээд.
Яг нэг мим дэр бүр амар гардаг тийм монголчууд бүр яг хойно 3 4 өрөө зогсцсан. Амар гоё. Шанчин штэ тэр чи. Харин тийм. Тэр Hollywood амын орц нь одоо тэр хэд вэ нөө? Тийш одоо орцсон мó. Тэр чи ер нь бол дандаа л тийшээ л одоо ажиллаж байгаа штэ. Ер нь гэхдээ нэг үе бодвол манай жүжигчд гадны кинонд аягүй сайн оролцдог болчоод байна. Энэ бол бас аягүй давуу тал штэ. Тэгэнгүүт ч одоо Арим Бимбах байна, Цэбох байна, тий. Амрах байна. Амрах байна. Хамгийн анхд л ер нь Амрах Марко Поло тоглол. Амрахыг Марко Поло тоглоход штэ нэрээ. Ёй бүр. Бүр ингэ бах ингэ бүр. Арай. Бах төрөөд ш цаанаасаа тэгэл. Тэр үед чи нөгөө манайхан чи Netflix үзэх боломж юу ч байгаагүй штэ. Netflix манад дэмждэгчгүй байла. Тэгэл ямар ч аккаунт хэрэгэлдэг хүн ерөөсөй байхгүй тэгэл тэр үед ямар хилээдээ нэг хулгай киноны сайт байжсэн. Би анх тэгэд Марко Полог нэгдүгээр бүлгийг нь яг тэр сайтнаас үзчихсэн. Одоо нэр нь мартчих. Тэгэд нөгөө нэг өөртөө контент үйлдвэрлэгчд хүмүүс чинь тийм хулгай сайтаас хамгийн ихэнд үзэхгүй байх ёстой шүү дээ, тэ? Тэгэд ерөнхийдөө хулгай сайт юу өгт бүр хэрэглэх юм болсон. Тэгэд тэгсэн хулгай сайт гиснээс бас нэг юм бас энэ дээр ер нь бас ярмаар санагдаад байгаа юм. Манай ялангуяа би залуучуудад уриалмаар юм байдیں۔ Энэ юу вэ гэхээр бид нарт Netflix үзэх боломж байна. Өчнөө бол IPTV, OTT-нүүд байна, тэ? Бид нар Sky Media, Univision, Voo, Look TV, энэ маа юу гэдэм бүгднгээр нь үзэж болж байна. Playmax гэх хууч нөгөө Animax гэл тэ? Эднэрээр бид нар ингээ бүгднгээр нь үзэж болж байна киног. Тэр ч үтгэл дэлхийд нээлттэй хийж байгаа бараг л бүх кино Монголын кино театруудаар гарч байна. Тэ? Тэгсэн чинь Facebook дээр хулгай киноны групп байгаа хгүй юу? Бүртгүүлэхдээ 50,000 төгрөг төлөөд ордог. Тэгээд тэр дотор нь Монголын IPTV-д ингээд видео саманд орсон бүх кинонууд байж байгаа хгүй юу? Telegram-ийн групп. Тэгэл Facebook-ороо бүртгэж аваад өөр хүний дансаар ингэж дамжуулж гүлгэнүүд нь орд юм уу гэдэг тэрийг тэгээ цагдаад ингээ гомдол гаргаад яачдаг тэгэл учир нь одоо олдож байгаа байлгүй. Тэгэнгүүт би зүгээр нэг хүн заа юу 70,000 төгрөг төлөөд кино театрт нэх гоё кино үзэх тийм үү. За би зүгээр одоо бидний нэг ихэвчлэн ярддаг юм бол дуу дүрсний өндөр чанартай гэж би ийм ярихгүй заа юу. Зүгээр кино театрт яг түрүүний санжаагийн хэлдэгшгээр атмосферыг мэдрэх гэдэг чинь пьеста Facebook дээр тавьсан ингээд тэгээ 4 найтаа 7 20-той бичлэг ингээд үзээ суух хоёр чи өөр штэ. Зүгээр Facebook кино үзэхэд үзэхэд одоо зөвхөн мэдээлэл авна штэ юм гоо кайф авахгүй штэ. Аа ерөөхдөө нэг иймэрхүү кино юм бэ. Аа ингэсэн юм нөгөө нэг юм нөгөө хэдэн мянган хүмүүс те хэдэн зуун хүмүүс мянган чаш хэдэн зуун хүмүүс өдөр болгоо ингээл зүтгээл те өглөө эрт бас хоол орой унтаал ингээл бас нэг тодорхой хүнд хайртай хүмүүс жоохон хол байгаал те ингээ ажилтсан юм тэр гоё болох гээд гоё өнгө гоё дүрс үзүүлэх гээд те ингээ зорьцсон хүмүүсийн юмнуудыг зүгээр нэг ямар ч хамаагүй хөндлөнгийн үн 50,000 төгрөг өгөөд тэр юмны мэдээллийг зүгээр аавна гэдэг айгу утгахгүй зүйл те ингээл аа иймэрхүү дүүл кино байсан юм бэ. Ой тэгээ дараа тэр групп нь шүү дээ 20,000 үнэтэй групп заяа. Тэг бүгдээрээ paid. Тий. Бүгдээрээ 50,000 төлцөн заяа. Тэгэл тэр зүгээр групп зүгээр нэг Telegram групп нээснийхээ төлөө тэр хүн зүгээр мөнгө аваад шүү дээ. Тэгэхэд тэнд хүмүүс өглөө бусна тий. Аавд тий. Гондомор тий. Canon явж үзээ хүмүүс мэдэхгүй хөө. Зүгээр Canon байтал рекламд явчихлаас тий шүү дээ. Нэг гоё реклам гаргах гэж бас мангар их хүч хөдөлмөр гар мангар их санхуу гарна мангар хүний хүмүүсийн амар их оюуны хөдөлмөр гарч байгаа байхгүй. Тэгээ дээрэс нь энэ кино театрт чинь манай кино театрт хямдхан шүү дээ. Хямдхан байлгүй байдсан бэ. Тийм оо чист гойлс. 12 тийм яг одоо хэд VIP IMAX 20,000 тийш тийм. Тийм хүн мөнгө нэг оюуг хитэн дүрийг нэмэл үзчихсэн шүү дээ. Үг нь болоод ирчихсэн. Хаач манай кино театрт хямдхан. Тэгээ би яг ийм нөхцөл дээр ингээд юм ярихад одоо ингээд манай одоо хэлж байгаа бас зөв л дөө нэг талаараа энэ чинь хийх гэж хүмүүс зовж байгаа шүү дээ. Тэгэл айгүй олон шүүмжлэгчд гараад ирчихсэн мэдэн шүү дээ. Ямар ч ямар яв юу ч юм те. Тэ хамаагүй за хамаагүй шүүмжилчих тийм үү. А зүгээр за энэ хүмүүс яаж зовдөг яаж ажилтдаг падли баг
бид нар ерөөсөө ганц зорддог юм нь сайн кино, гоё кино үзээсэй. Тэ? Монголчууд бид нар өөрсдийн гэсэн контенттэй байх хэрэгтэй тоххой юу? Тэгэнгүүт бид нар гадны контентоор бөмбөгдүүлээд хүүхдүүд манд бүгдээрээ гадны контентоор бөмбөгдүүлээд өсчхөөр энэ тэр хүүхдүүдийн оюун тархин дотор бид нар Монгол хүн, Монгол улс, Монгол соёл, Монгол залуучууд одоо юуны тухай хамаагүй Монголтой холбоотой бүх юмны тухай контентийг үйлдвэрлэж тэр тархин дотор байраа эзлэх ёстой үсттэй. Тэгэхгүй бид нар шууд гадны контентоор ингээд нэвт үзээд өсчих юм бол бид нар яг өөр юм мэдлгүй нөгөө Монголоо алдна гэдэг болно шүү дээ. Бид нар Монгол хүмүүс биш болно. Тэгэнгүүт одоо ингээд магадгүй зарим нэг хүн Монгол хүн биш болсон чи яадын гэж бодож иж магадгүй. Тэгвэл би нэг юм асуух гээд байдаг хөөхгүй. Яагаад за дэлхийн өндөр хөгжилт орнууд, Европын орнууд, Америкийн нэгэн улс, Хятад, Орос, Солонгос, Япон бүгдээрээ өөрсдийнхөө уламжлалыг авч хадгалахын тулд бүгдээрээ өөрсдөө ондоо байхын тулд Япон хүн Японоор, Солонгос хүн Солонгосоор байхын тулд яагаад эдгээр энэ контентын зах зээл дээр ингэж алаан хідэн хідэн 100 сая тэрбум доллараар өрсөлдөж, тэ? Үндэсний уламжлал өөрсдийнхөө соёлыг ингэж тархлаажуулж авах гэж ингэж алцаад байд юм. Тэ? Эднэрт хэрэггүй байсан бол хайчих нь штэ. Тэ? Оо, doesn't matter. Зүгээр ингээл, тэ? Хэдүүлээ Америк кино үзэл явчих болж штэ. Америкчууд Америк кино хийж байгаа юм чам. Солонгосчууд Америк кино хийж байгаа юм. Солонгос кино үзчих болно. За, тэгвэл бид нэр дэлхийн бүх орноос бид нар чинь юу юм бэ? 3000 жилийн түүхтэй заа юу. Тэр дундаа дэлхийд дээр байгаа энэ орнуудаас бүхэл бүтэн импайр байгуулж исэн хэдхэн орны нэг. Тэгэхээр үндэсний нэг тийм. Тэгэнгүүт бид нэр өдийг хүртэл тэмцэд тэмцэд тесэд тесэж Монгол Монголоор байхын тулд нэгэл бидний өвөгдөөс тэ 2000 жилийн өмнө 100 жилийн өмнө байсан болоод бид нэр одоо энэ сууж байгаа шүү дээ. Тэгэнгүүт энэ хүмүүсийн яах гэж тэмцээд яах гэж ондоо байх гээд яагаад заавал бид нэр энэ ертөнцийнхээр Монгол гэдэг тусдаа улс байлгах гээд байгаа юм. Тийм шүү дээ. Хэрвээ үгүй гэвэл бид нэр за яшиг ядаржин зовжин хэцүү вэ нэгэл болол өөр орны дагаар ороод хэдүүлээ бүр тусгаар тогтнолоо те болоод ингээд явчвал тэр чигээр нь шууд гадаа том болол гэсэж штэ те тэгэнгүүт Монгол уламжил ярихаар л муухай болдог Монгол соёл ярихаар хоцрогдсон болдог нэг иймэрхүү хандлага надад ажиглагддаг хөхгүй юу ичдэг тийм хүмүүс ингээл жишээлбэл нөгөө ковид үеэр наадмын нээлт нөгөө нэг видеогоор нэг нээлт хийсэн штэ тэгэнгүүт тэрэн дээр ингээд тулан булалддаг тоглоом бохгүй тэр тулан булалдж байгаа дүрс гарсан чинь тэр дүрсний доор би амар олон хүмүүсийг ингэж бичиг уншсан бохгүй юу ямар муухай зэрлэг бүдүүлгээр харуулдیں۔ Ийм амар балмад юм яах гэж шийдэм бла бла бла. Энэ чинь бидний уламжлал болохоос мод биш. Тэр чинь үндэсний наад гаш. Тий, энэ чинь бидний үндэсний тоглоом учраас хараа дэлхий дээр одоо сайн соёл за уламжил тийм үү сайн уламжлал муу уламжил гэж байдгүй уламжлалыг ерөөсөө аль нэгэн зүйлтэй харьцуулах боломжгүй ягаад уламжлал соёл яаж үүсдэг вэ гэхээр тэр үндэстний хэдэн мянган жилийн турш амьдрсан амьдралын ахуугаас гардаг хэвгүй юу бидний онцлог юу юм бэ бид нар чинь бидний энэ сууж байгаа дөрвөн залуугийн өвөгдөөс бүгд дээрээ нүүдэлчин анчин хүмүүс байсан бүгд шүү. Бүгд нэг ч өөр хүн байхгүй. Бид нэр зарим хүмүүс хот байгуулад удаагүй үйл гэж ярьдаг те. Удаагүй байх. Гэхдээ үнэндээ бид нэр 800 жилийн өмнө дэлхийн хамгийн том хоттой байсан. Ингээд ярих юм бол бидний соёл бүр өөр орны ямар ч соёлтой харьцуулшгүй гайхамшигтай болตก. Тэгмүүд энэ гоё соёл муухай соёл гэж хизээч дэлхийд байдаг. Соёлыг уламжлалыг яагаад байгаа чигээр нь хадгалах хэрэгтэй юм бэ гэхээр дэлхийн бусад үндэстнээс бид нэр тусдаа өөр үндэстэй юм. Энэ чинь баталгаа нь соёл уламжлалхгүй. Энийг заавал гээгээд энийг заавал муухан харагдуулах гэдэг бол би ерөөсөй ойлгодгүй. Нэг талаараа магадгүй би хуучин нүцэг үзэлтэй юм байж магадгүй. А гэхдээ уламжлалыг шинчлэлтэй хослуулж явах хэрэгтэй. Заавал японочдыг, солонгосчдыг, туркчдыг харалтаа. Хизээч өөрсдийнхөө уламжлалыг түүхийг хайдаг хүмүүс эдгээр хизээч шүү. А тэгсэн мөртлөө Дэлхийн хамгийн хүндэр үйлчлэлтэй орнуудын нэг. Мухар сүсгээс ангид байж чадж байгаа нэгтэр. Мухар сүсгээс анги. Гэтэ шашингүй биш гэвэл шашинт. Бүгд тэрэ янз бүрийн шашинт. Тэ?
бүр шинээр шашин үүсгээд хүртэл ингээд явдаг. Тэнгүүд биднэрийн бас ингээд уламжлалаа үүсгэдэг, өөрсдийнхөө соёлоос ичдэг те. Бараг Монгол хүн гэж хэлэхээс ичээд байгаа юм уу хаашийн бараг. Maybe надад ч гэсэн тийм үе байдаг. Монгол гэж хэлэхгүй те. Заримдаа хэлэхгүй ингээд чимэг өнгөрчихч үе байдаг. Тэнгүүд бид нар сайн байх гад гоё байх гад олон гадаадын найз нөхдөгөө ярахта те. Монголчууд юм юм гэдэг Ярангууд чинь энэ нөхцөл байдлын үндсэл нь юу болчиход байна гэхээр ерөөхдөө манайс нийтлэг байгаа царай төрхлөхгүй юу? Бид нар хулгай хийж, зодоо хийж, буфе хоолнд орохороо идэж барахгүй хоолоо их аваалаад авч ийн тэ. Онгоцны бутлын амрах хөрөнд спикер дээр нь тавьж байгаа дуцаараа видео үзэж ийн, дэлгүүр дотор, метро дотор нь видео кол хийж ийн тэ. Иймэрхүү юмнууд бидэнд байгаа юу гэвэл байгаа. А тэгтээ одоо Нэгэнт л хэдүүлээ Монгол хүн болоод төрсэн юм чинь цухтагаад ичээд яах энийг өөрчлөх л ёстой хүмүүс нь яг энэ сууж байгаа дөрөв энэ подкастыг сонсож байгаа хүмүүс гэж би боддог байхгүй юу Тэгэнгүүт одоо яг хэрвээ одоо ингээд олон залуучуудаас чиний бахархал чи юу вэ гэж асуух юм бол Монгол хүн болж төрснөөрөө бахархдаг гэж хідэн хүн хариулах бол гэж би боддог байхгүй юу тэ залуучуудыг буруутгах албагүй хүн яг өөрийнхөө л ад жаргалын төлөө өөрийнхөө сайхан амьдралын төлөө явна гэдэг чинь ерөөсөө хүний өөрийн цэвэрэн сэтгэгчтэй тэ өөрийнхөө эрх ашигын төлөө а тэгэнгүүт бидний одоо гений мэдээлэл донд байгаа юм юу вэ гэхээр бид нар чинь юм асар хурдан сурдаг хүмүүс тэ бүгд мэднэ тэ асар хурдан сурдаг асар хурдан дасан зөгцдөг энэ нь нэг талаараа султал болдог гинэ нөгөө нэг гадаадд удаан амьдарч байгаа тэндээ ингээд гялс сураад гялс тасаад тасаад ингээд явчихдаг. А Монгол буцаад ирэхдээ дахиад гялс сураад гялс дахиад тасаад явчихдаг. Санжиг энэ нүд нь одоо буцаад тасцсан мэт Монголд. Одоо наа ч яг яагаас сул тал болдог гэдэг би жишээлбэл яг ойлгож байна шүү дээ. Монгол хитргий нэг юм аамар юм юу шиг байгаа шүү дээ. Нөө нэг юм хувирдаг гүмэлсэн. Арай л хитргий юниверсал байгаа даахгүй монголчууд яг үнэ хэлэхэд зүгээр эн өөрсдөд нь яг гай болоод байт юмаа гэдэг юу нь ойлгосон шүү дээ. Тийм зүгээр юм бид нар амар юм цөөхөн хүн амтай болохоор бид нар бүгдийг хийж чадах хэвээр юус биш аахгүй уг нь болол төрчээ. Миний бодлоор тэр зүгээр яг нэг хүн нэг юмдаа нөө мэрэгшиж амжихгүй. Нэггүй. Хитрхи хим хийгээ тэр нь бүр ингээд заншил болсон юм уу те. Одоо ингээд манай аав авч одоо аав ээжний үе чи одоо ингээд солонгос мөнгөс явсан хүмүүс манай аав чидээ солонгос нэг ажиллаад ирсэн байхгүй. Тэгэл ингээд ярьж байгаа юм бол монголчууд ч таамаар шүү дээ. Бүгдийг хийдэг. Ямар ч монгол хүн очиод та бүх ажлыг бүгдийг хийдэг мэддэг гэдэг. Гэтэл яг үнийг гэдэг зүгээр л тэнд очиод тэр ажлуудыг ингэ сэглээ яваад байгаа байхгүй тий. Яг нэг юмдаа хязгаарч professional болчихдоггүй. Чаддаг юм байхгүй чаддаг юм байхгүй. Тий, чаддаг юм байхгүй чаддаг юм байхгүй. Нэр бүгдийн чаддаг. Бүгдийг нь оролдож чадна зэрэг. Энэ нэг нэг цахилгааны мас гарахад аа энэ нинтэй холбогддог, энэ нин нэмэх нь нэмэн, энэ хасгах нь нэмэн, аа энэ нойл нь нэмэн гэж мэдэж байгаа байхгүй. Тэн гутал чинь зүгээр бусад орны хүмүүс цахилгаанч биш л бол нэг тэг нэг ошоогоод байна. Тэрийг мэдэхгүй шүү дээ, тийм ээ. Өөрийнхөө чаддаг сонгоцсон мэрэгжлийг аягуулаг гэдэг. Тийм бол биднэрт маш олон талын маш олон мэрэгжлийн мэдээлэл үүдэг. За энэ бол цахилгааны юм, усны юм байна. За энэ юм байна. Нэг бол баг өрлөг хийж штэ бас яг гүндээ тулгуул ингээд нэг өрлөг гэдэг. Аягуул болон тэгээ нэг чаддаг юм байхгүй, чадахгүй юм байхгүй. Яг нэг бүх юма төгс хийж чадахгүй. А гэтээ бүгдийн гол нь ингээд бүгдийн ингээд жоохон жоохон сэмгэлээд Бис бас ярьсан дээр нэг амар гоё Монголоор би амар бахархчихсан байхгүй нэг юм дээр яа тэгэхээр Филиппинд очиод 118 сая хүн амтай 120 сая хүн амтай юм уу Тэгээ үйлдвэрлэгч болсон биш юм Монголтай адилхан импортлогч болсон бүх юм импортлж авдаг ер нь бүхэл юм гадаадаас авдаг учраас үйлдвэрлэл байхгүй учраас айгүй их тийм ажилгүй төл хүсцсэн улс юм байна лээ Филиппин чи өөрөө Тэгээ бас жижигхэн газар нутгтай тэгэнгүүтлээ жижигхан газар нутгтай тэгэнгүүтлээ одоо ингээд хитэрхий их ингээд ажилгүйдл үүсснээс болоод нэг тийм хөвөл гарцсан байна гэж би ойлгосон. Гэтэ би тэрийг яг бүр not sure тийм амар sure би ингээд эцсийн байдлаар тийм хуулиараа юм гэж хэлэхгүй. Гэхдээ би амар олон юм дээрээс анзаарсан. Би тэнд чинь бас нэг хөөрхөн 4 5 сар амьдэрсэн. Орох болгонд зүгээр нэг дэлгүүр ингээд оронгод пиг хүн заяа. Тэгэд бүгд үйлчлэгээний ажилчтай. Бүгдээрээ үйлчлэгээний ажилчтай. Нэг одоо супермаркет жишээлбэл бараг 15 хүн ажиллаж байгаа хөөе. Нэг нэг иймэрхүү супермаркет байгаа манай энэ үүшлээ. Пэг хүн. Тэгэл хоорондоо ингээл инээлдэл харцалтаа л ингээл байж. Тэр яадаг гэхэлэр миний бодлоор за
чи ажлын байр хангах боломжтой бол дор хаяж хэдэн хүн ажиллав гэдэг юм байт юм шиг. Одоо жишээл миний ажлуул амьдарч ирсэн байранд нэм хаалгач байдаг гэсэн баггүй. За тэр хаалгач яадаг байсан бэ гэхээр орж ирэх болгонд онгоолгоно. Хайса гэл тэгин зөө. Тэгээ тэрэндээ бүр чин сэтгэлээсээ хандна. Яг л тэр хүнд ерөөсөө амьдралдаа олдож болох цорын ганц боломж нь тэрхүү бол уул ажилгүй бол чинь тэрхүү. Ямар ч ажилгүй бол чинь. Тэнгүүд монголчууд бол жишээлбэл яг үнийг хэлэхэд одоо сайн голж штэй тий. Ажлыг бол сайхан голж штэй яг үнийг хэлэхэд. Энийг бодлоо эн чинь бас жаргал байгаа байхгүй тий. Яг дэвэл тэр хаалгач хийж байгаа хүн бол тэг хоёр ээлжтэй, гурван хаалгатай, гурван хаалга зөксөн. Өдөрт хоёр солигдно. Тэг шөндөө дахиад солигдно. Зөвхөн нэг хаалган дээр л хэд юм гурван ажлын мист гаргацсан байгаа байхгүй. Бараг удмаараа хаалгач хийсэн. Оо манай аав хаалгач байсан гэж ярих хүмүүс байгаа. Амар шиг. Тий. Яг тийм тэгэнгүүтлээ тэр хүнд тэр ингээд хаалгыг л ингээд татахгүй бол ажилгүй болчих учраас тэрийг чин сэтгэлээсээ хийж чад тэрхүү. Хоёун тий. Аа орж ирэх болгонд анх удаага хүнтэй ингээд мэдлж байгаа юм шиг. Наа анх удаа харж байгаа юм шиг орж ирэх. Би чи ингээд 8-8 гэдэг тэр өдөр хур гуйж гарч байгаа ч гэсэн. Аа хайсаа хайсаа. Тэр нөгөө монголчууд яг нэг яг монголчууд мэдээж гоёлтой за яг монгол юм уу яг янз бүр ярихгүй. Гэхдээ нөгөө монголчуудын одоо нэг жоохон ингээд ажил хийдгүү тий. Ажил жоохон муу штэ манайха ер нь ингээд ажилдаа муу одоо энэ залуучууд ажил хийхгүй байгаа маяга. Ганц шалтгаан нь юусыг бид төрүүлсэхгүй байхгүй. Бид төрүүлсэхгүй. Одоо би чинь ингээд ажил хийхгүй байлаа гэхэд Монголд бол яаж хийж байгаа юм бэ? Яаж хийж байгаа л нөгөө бид чинь нөгөө үгүй. Бид чинь нөгөө юм бүлсэг арт хүм байхгүй. Бүр одоо бүлсэг арт хүм. Одоо ингээд манай ээж нөгөө үгүй. 20 кан хамаагүй. Үгүй. Тэр гуйг нь хамаагүй заяа. Чинь одоо ингээд бид чинь өөрсдөө ингээд монголчууд чинь амир юм бүлсэг арт хүм юм байна л да. Тэнгууд л одоо ингээд би ингээд манай ээжийн дүүгийн хүүхдийн аах гээл манай аавын талих гээл гээл түмэн хамаатан биш би одоо чинь ингээд нэг айл руу ингээд яваалах үгүй сайн уушаас уушаа хоол гэд хүн ингээд үлсэхгүй юм мэдээлээ үл ингээд яваалах байхгүй нэг унтах газар та тий тэгэл маргааш нэг хамаатнаараа нэг найзаараа ингээд ороход ер нь ингээд монгол хүн үлсэж өгөхгүй юм биш ингээд үлсэж өгөхгүй тэгвэл гадныхын чинь өөрсдөө тийм юм амир бүлсэг ард хүмүүс биш учраас эдний нэг очиод хоол идэн хоёр дахь удаага эднийх оруулахгүй байхгүй хамаатан садна гэдэг юм а тий тэгэхээр тэдэр чинь өөрсдөө л хөдөлмөрлөхгүй бол болохгүй. Тэгэл ажиллал хийгээл яг л нөгөө хаалга гоёл онгоолох болохгүй. Тэгвэл монголчууд ч хаалга нэг онгоолго хоёр онгоолго заасан. Лай юм бинь цэцгийгч яах вэ? Чоол хэдэн тэгэл яадаг шүү дээ. Тэгэл цэцгийгч очоод ороход хоол өгнө шүү дээ цэцгийгч. Яах юм хамаагүй юм чинь. Тэгээд цэцгийгч чихээр орж байгаа заа батаахихаар очоод нэг хоол идчихэд габигаас нэг 20 га гооч энэ да гэхдээ ингээл болоод байгаа юм уу? Ингээл энэ нөгөө нэг хоёр өнгөөр ярьсан ч гэсэн хідэн жилээр ч ингэх боломжтой монгол. Тэр ч юм уу факин утгагүй гоос дээ. Үгүй тэгэхэр чи амдрал тийм үгүй ажил үгүй наадах чинь бол ер нь дэлхийн ямар ч орнд байж магадгүй шинтэл чанар Монгол арай л ийм надаа бүлгүүсээ санаад байхгүй гэр бүл. Сая яг тоори ярианд дэрс ийм юм нэг жишээ санаанд орчлоо л доо. Эмтгэгт нэг хүн бүх насараа нэг залуугийн туслах хийж л дээ. Туслагын хийдэг. Бүх юм нь бэлддэг те зөөж өгдөг гэрт нь оруулаад гаргаад ингээд яадаг ийм туслах ажлыгэд 100 долларын цалин авдаг гэж. Тэгээ нөгөөтгч айгүй олон жил хийгээд ихтгэлтэй найдвартай. Тэгэхээр н цалингийн 200 доллар болгож нэмсэн баг. Окей, цалингийн чинь нэмээ чи ингээд сайн ажиллаж байгаа шүү. Цалингийн нэмсэн чинь нөгөөдрөөс нь өөр хүн ажиллаад эхэлсэн гэж байгаа юм. Шал танихгүй хүн ирээд ажиллаад гайхаад нөгөөтгч чи чи ер нь хэн блэ гэж өө би таны туслах юм гээд нөгөө хин бата хайцсан гэсэн чи. Оо намайг хөлсөлж байгаа шүү 100 доллар. Тэг чи нөгөө 100 доллар биш гэсэн нөгөө аа гээд нөгөө бата хайцсан гэж аа захирал үгсэх. Авдаг байсан цалингийнхаа нэг жоохон хувь нь нэмсэн гэсэн энэ мөр юм гээд жоохон урамшуул өгсөд эргээ харсан чинь өөр хүн байсан гэсэн. Тэг өмнөх нөгөө манай туслах яасан бэ гэсэн чи аа захирал уу захирал амарч байгаа гэсэн нөгөө хуваараа дахиад хүн захирал чин тэр хүнд байна шүү дээ. 100 доллар нь хангалттай байхгүй юу? Тий. Тэр хүн ингэж ажилдаа ядраад исэн бохохгүй юу? 100 доллар аваад. Тэгээд нөт чин цал нь 200 доллар болсон ч бодсон ба штт. Би ер нь 100 доллар авчих юм байна. Ягаад өөрөө амарч болохгүй гэж. Аа захирал уу гэсэн. Өөрөө авцсан. Сакаас тэ. Начи энтгэн хүн гэсэн үү? Тэгээд сарын 100 доллар юм байна, тий. Одоо яг энэ дээр амар ялгаа гарч байгаа хгүй. Би нэг юм. Тэгэхдээ ч сарын 100 доллар чинь айгүй өндөр зэлээ. Харин тийм. Одоо чихэд тийм. Одоо монголчууд сарын 100 долларын цалинтай байсан уу? Амар ойрхон шүү дээ. Саяхан саяхан байна шүү дээ. Саяхан шүү дээ. Тэгэд тэгсэн чинь
За энэ гэхдээ одоо яг ингэж надад мэдрэгцэн зүйл шүү зөө. Би очиод Америкт очиод машин унаад явж байгаа газ стейшн ороод бензин хийх гэж байгаа байхгүй. Бензин хийсэн чинь ягаад ч юм би нэг юм 20 тий чи 30 тий чи гэдэг юм уу 50 тий чи талнаар нь болох чи гэдэг юм уу тийм сэтгүүтээ болцсон. За яг одоо бол магадгүй өөр болсон байж магадгүй. 20 тий чи 30 тий чи гэсэн үг зөндөө л хэлсэн надад угаасаа тийм. Тэгээд тэгсэн чи очисон чинь бүгд дүүргээд идэхгүй юу? Чи ямар амар энэ яага бүгд дүүргэдэг чинь дүүргэдэг юм биш гэж би анх удаа бодож байгаа байхгүй юу? Монголоо очоо те. Тэгээ бодсон чи дүүрэхэд тэр нь 30 долллараар дүүрч 30 доллар гэдэг чи ердөөсөө юу байхгүй юу? Монгол мөнгөөр одоо 100 эдэн мянга те. Нэг жижигхэн юм дундаж машин бол дүүрчихгүй 30 доллар дүүрчих чага. Тэнгүүд тэр хүмүүсийн цалин офисын ажилчид нь нэг 400 доллар өдрийн шүү дээ те. Тэ тэгвэл монголчууд хүртэл очиод зүгээр нэг хар ажил хийхэд хүртэл 150 доллар өдрийн авч байгаа байхгүй тий. Тэгээ бодгоор тэр хүмүүс угаасаа л дүүргэхээс үүргэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар яг яаж амьдраад байгаа юм бэ гэж би тэр үед гинт ён гээл орж ирж байгаа байхгүй. Яг мэдрэгдэж орж. Аа эн чин нэрэ сарын 500 600 мянган цалин аваад тэг тэрнээсээ өдөрт 20 мянгаар ингээд нар цааш явахгүй юм байна. Энэ хүмүүс ч 400 авч байгаа юм чи 30-аар хийчих юм бол энэгээрээ 2-7 хоног явчих юм байна. Тэгэхээр энэ хүмүүс сайхан амтрахаас яах юм бэ гэж ингээд ийм мессеж тухайн үед гэж орж ирж байгаа юм. Тэгэхээр бас нөө нэг юм нэг бодлын өндөр өвчлөлтэй, валют нь өндөр байгаа улсад амьдрах гой ч юм шиг тухайн үед надад санагдчихсэн. Монгол мөнгө ч одоо бас хэцүү болчих шүү тэ. Тэгэхээр бас бас алдаж амьдэрж байгаа тийм. Үнэхээр алдаж амьдэрж байгаа тийм. Үнэхээр амар тийм бас. Вьетнамд бол манай Монгол мөнгө бол гоё лээ. Оо хитэн сая дантаа бол байгаа. Солиол зүгээр хитэн сая хитэн сая гэж. Нэг нэг гэр бүлэрээ хоолнд ороод зүгээр тийм. Ээж хүүхдээ их нэгтэй хоол сая 200 донгоор хоол идчих алцгүй. Сая тэр очичоод би чинь эхний 2 хоног нэг мөнгөнийхөө ялгааг яг ойлгохгүй. Хид орчин болоод байгаагаа ингээ ойлго. Би чи нөгөө яг наацны чи араас тест гоё юм байна шүү. Би чи гол нөгөө миний нөгөө онцлог даваад бол чи нөгөө за төгрөг рүү хувиргад бодохгүй гэж боддог юм баггүй юу. Тэгэл барагцаагаар за надад энд нэг тетэн төгрөг байгаа. Тэ? За гэл ингээл барагцаалал явцдаг. Тэгэд нөгөө нэг яг газ мөнгөний ойлгохгүй болохоор төгрөг рүүгээ хувируулаад бодоод яваад хахаар амар гүн хямралд байдаг. Йо, наа чин ара угаасаа энэ үгээс Монгол хүний гим биш цаа юм бэ зэ. За манайх чин 7 хоногт нэг сая бол жишээлбэл 7 хоногт 5 насжээс үе байсан. Тэгэд би нөт урчнан Вьетнамд амьдарч байхад би бүх монголчуудыгаа тосч авна шүү дээ. Энэ бол сайхан 100 монгол тосч аваа сайхан зөвлөгөөг нөгөө бид нар сая явахад би яаж зөвлөгөөгөө өглөө тэрнтэй л адилхан ингэ явж байгаа байхгүй. За тэгэнгүүт чи одоо 1000 дон чин Монгол төгрөгөөр хэдэн төгрөг вэ? 150 төгрөг шүү дээ. 150 1000 дон тий. Тэг 144. Тэ? Тэ 100 за тий 149. Тэр би мэдхгүй байгааз. Юуроосо өргөж бодог байхгүй би. Тэнгүүд 1000 дон гэхээр мэдхгүй учраас яхан байх байж болно л та тий. Гэтэ ирсэн Монгол хүн болгонд гэдэг зэ. Эхний нэг өдөр ирсэн 1000 дон дээрэ бүр. Миний 1000 дон. Минийхийг 2000 гэл ингээд тэг би ингээд хэлдэг байхгүй. За на 1000 дон ч юм бол Монгол мөнгөөр одоо ингээд баг 100 төгрөгөө гингүүд бас л ер нь ингээд нэг 1000 гэхэр л их бодогдоод байгаа юм шиг байна тий. Бууж өгөхгүй. Бууж өгөхгүй. Тэгэл нэг 3 4 хоногоос анхулаад 1000 дом монг бол зүгээр ингээд цагцж байгаа. За энэ угаасаа юм байна. Гарахгүй шүү дээ. Дөрүүлийн хоол гэдэгт л яриллаа шүү дээ. Дөрүүлийн хоол гэдэгт сая 200 сая 500 мянган донд ингээд хоол идчихээл өдөрт өдрийн хоол шүү дээ. Сайхан тэгэл. Үгүй юм сайхан сайтай. Сая харин тий сая долуула яг тэнд очиход нөгөө гудамжны ресторан жижиг хоолны газар ороод долуула бүр ямбирт л идчихэж байгаа юм. Ямбирт л идэл гараал тооцоо хийчихэл сая хэд болов гэхдээ 90000 боллоо. Үнэхээр хямдсан. Яа гоё гоо ч тэр гоё хямдсан шүү дээ. 7 хүн энд заяа одоо бүр тэд нар дэлм идчихэж байгаа шүү дээ. Эсвэл хоолоо барахгүй үлдээж мэл та гэх тээ. Тэгтэл 90000 болж байна гээл. Тэнгууд ч 90000 манад хуушуур авах юм бол 90 ширхэг л хуушуур авна шүү дээ. Тийм үгүй шүү дээ. 90 ширхэг шүү дээ. Одоо 90 ширхэг шүү дээ. 2000 шүү дээ. 40 хуушуур авах юм уу? Тийм биш 45 уушуурлах юм биш үү? 7 бол чадахгүй. Цад за чаднаа 45 уушууранд бол бас амар байд. Чи одоо ийм амар тарган гэж ямар амар идэв чи. За чи бүдүүрч байгаа аргагүй байна. Гэтэ хараа. Миний зүгээр анзаарснаар бол
Вьетнам ирэх жилээс ингээл жил ирэх тусам улам л үнэтэй болох юм билээ. Аа. Одоохондоо сайхан цэвэрлэн хийгээл. Одоо мөнгө нь ингээл улам чанаржаал улам хатуу болоод тэгэл ер нь баг. Гэхдээ манахта дөхөхд айгүй арай л хол үйлээ л дээ бас. Аа. Тэгэл үнэтэй болчих юм билээ шүү. Powered by Airplane. Тайланд үнэтэй болсон байна гэвч үстэй. Тайланд ер нь бол угаасаа өртгөх үед Вьетнамаас угаасаа л илүү байсан. Бараг нэг дахин ч юм уу илүү байсан. Тэгээд тэрнээсээ нэмээд одоо 3 дахин одоо юу? Үнэтэй болсон байлээ. Тийм. Энэ бол Тайланд үнэтэй болох маш олон шалтгаан байгаа. Нэгдүгээр энэ 9 сард хятадуудыг визгүй болгоцсон. 12 сард инфекчүүдийг визгүй болгоцсон. А тийм нэг төмөө амтай. За тэгэнгүүтлээ урчлангийн 3 сараас хойлоод канабис гээд сэтгэц нөлөөлөх ургамлаа. Хуулиусны болгоцсон. За ингэнгүүт ерөөс Азад энийг хүлийн зөвшөөрсөн цорын ганц ус болчихж байгаа байхгүй юу. Тэгээд сайхан үрээд ирээ гэж шүү дээ. Тэгээ юм тэгэхэр ч угаасаа л энэ төр зөхийн хувьд бол ер нь бол яг зөв л юм хийцэн л байгаа байхгүй юу. Тэгээ хичнээн тэднийх тэгээд үнтэй босон ч гэсэндээ олж байгаа орлогоо 3 4 одоо Вьетнамыг бодвол бүр 6 дахин илүү л ашиг болчих шүү дээ. Тэ ус тэр ус. Аслаас хэмтэн байсан шүү бас. Байсан. Хэмтэн байсан. Байсан. Тайланд очиод аймаар уугаал, аймаар шоу удаал бас нэг 70,000 бас уужил шоуж л яв. Тийм бас. Монгол чи дубад эсэ. Вот дубад л 50,000 хайник авчаад байна. Чайлт. 50,000 авсан хайник маань мөрөстэй бүр ямар ч гоё амттай. Айгуу хурдан дуусах гэж. Үгүй арайш дуусаагүй биш гэсэн ингээл байгаад хараал байла. Тэгээд бас пүүш. Нэг айник 50,000 штэ. Бүлээн болтол барай л эс нэг. Нэг тийм зүгээр хамгийн багтаа 40,000 болоо. 6 шил пи аваад нэг хүн уу нүстэ ядаж. Тийм штэ. Монголд үгүй харин. Тэгэхэд чи 300,000-аар 6 шил пи авах нь штэ. Хээ. Оо тэнд чи харин а дубад бол бүтгэе хөө. Энд бүтгэе хөө. Энд гуйлгач аа. Тэнд таксидна. Шууд нэг хамгийн багадаа л ерөөсөө 150,000 гэсэн. Надад бас амар сонирхолтой санагдсан юм. Японы өртөг Монголынхтай айгүй ойрхон санагдсан шүү дээ. Яг юу? Бараг бараг ичлэх. Окей, байрны төрөөсөө алах болчих юм. Болчих уу? Ер нь хоол мод ойрлцоо. Тий, хоол, хүнсний бүтээгдэхүүн. Байрны төрөөсөө бол нөгөө мэдрэггүй хүн яриад байгаа байхгүй юу? Тий. Мэдрэггүй. Үгүй ээ. Тэгэхээр болж шүү дээ, тий? Тэгээд ингэж байгаа. Бид нэр заяо. Бид нэр амар өндөр өртөгтэй амьдрал. Тийм, бид нэр амар өртөгтэй. Ягаад гэвэл Токио ч өөрөө дэлхийн топ одоо энэ одоо өндөр өртөгтэй хотуудын нэг шүү дээ. Бээжин өндөр, Бээжин одоо яг бүр яг төвдөө бол одоо ингэж өндөр өртөгтэй тийм үү? Тэгэхэд Бээжин амар. Тэгэхэд тэд нартай адилхан бид нэр өртгөөр зэрэгцээд байгаа байхгүй юу? Цалингийн юм өөр юм ээ. Адилхан ягаад өндөр байгаа. Тийм. Тэгэл монголчууд болгоолоо юм. 20 кай. Монгол юм байна. Мааста. Ястал үндэл болгоод үнэхээр нэр тэр өндөр цалинтай тим газар тим адилхан топ хотуудтай адилхан өртөгтэй. Бонд бол нэрэл яг тийм шүү те. Такси үнэтэй үнэтэй. Япон такси бол тэнийг үнэтэй. Энийг нөгөө би бас ягаад аймагсаа мэдэд нэхэр. Нөгөө манай хүн чи одоо урд би яг Бээжинд сурж байгаа. Тэгээд Японд нөгөө сургуульд өгсөн болохоор байнга ижчдэг. Тэгээд бараг л нэрээ ингээл адилхан ингээд зардал нь юу адилхан байх гэдэг. Тийм харин. Биш надад нэг асуулт. За. Та хэд зүгээр би үнэхээр мэдгүй учраас л гэж байгаа шүү. Монголд хамгийн хямдхан байх боломжтой а эсвэл хамгийн тийм чанартай байх боломжтой зүйл уг нь мал юм авахгүй юу те. Би тэгж үгүй хувьтай боддتي. Аа. Тэгвэл Монгол мах чинь Монголд амар үнэтэй байдаг шүү. Яг үнэ хэлгээд. Тэ? Тийм. Гахааны мах, тахианы мах хоёрын үнийн зөрүү үхрийн махнаас маш л баг зөрүүтэй байгаа да Монголд. А гэтэл одоо энэ зүүн өмд Ази ер нь ингээл Монголоос гарлаа бол дахианы мах гахааны мах хамгийн хямдхан бүр ийм шүү. Дахианы мах гахааны мах ч нөгөө масын мах гэж одоо нөгөө хідэн хон би он мөн мэдхгүй л нөгөө дэлхий чинь нөгөө ингээд нөгөө өсөглөн нэр үгдээд ингээд бөө юм болсон. Тэгээл тэр нөгөө дахиад ингэж үржүүлэх юм чи ерөөс юм өсөглөнгөөс аврах гэж яасан юм л. Гахааны мах бол ялангуяа ногооноос хямдхан шүү. Хани маханд авах юмш тийчлээ. Харин тийм Монголд тийм нэг за окей. За тэд нар үнтэй байгэ. Окей. Тэгээд яах гэдэг юм та. Тэгээ Монгол мага яа гэж биш. Монголд яагаад тэгвэл энэ мах үнтэй байгаад байна вэ? Яагаад гэвэл би чамд маш easy тайлбар. За окей. Би мэдэхгүй шүү үнэнгийн. Яагаад гэвэл за эхнээс нэрээ. За. Малинг нэг хүн маллаад тижээгээд түүнийг мах болгоод нааша ачаад авчиад зарж штэ. За. За.
Тэгээ тэр хүн бас амьдрэн штэ. Тэр хүн машинда бензин хийн, хүүхдүүд нь сургуульд сурна, хувцас аван тэ. Дам махнаас гад нөгөө хүн ч өөр хэрэгтэй юмнууд худалдаж авна, хаяар хүн тэ. Энэ бус юмнууд нь үнэтэй ихгүй. Тэгэхээр тэр хүн амьдрах шаардлага үүсэж штэ. Тийм биз дээ. Хэрэглийн бас бидэртээ ажиллах гэдэг байна шүү. Тэгэхээр тэр хүн маха өөрийнхөө боломжийн үнээр л зарж байгаа гэсэн үг. Гэхдээ ер нь бол манай хамгийн их байгаа чи одоо мал авна шүү дээ. Үг нь бол. Үгүй хамгийн их байгаад яах юм? Бид нэр одоо ингээд эдийн засгийг ерөөсөө ингээд хүчээр барьж болохгүй шүү дээ. Яагаад ч хүчээр барьж? Юу л гэдэг. Одоо төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засаг гэж байна тийм үү? Социализмын үед бидний одоо Монгол улсын эдийн засгийн систем байлаа шүү дээ тий. Тэнгүүд энэ бол одоо юу гэж тайлбарлах юм бэ? Дараг үн тогтоож ийн гэсэн үг хэвгүй юу? Дараг. За Габи чи над пүүзээ 1500-аар зараа. А тэгвэл Санжа чи юу зарж байгаа? Бодоолох зарж байгаа. А за чи тэгвэл бодоолохгүй 500-аар зарчгаа. Тэнд чи ч мэдээж өртөх гарна шүү дээ. Тэнгүүд дараг үн тогтоогоод байхаар тэр эдийн засаг ч удаан тогтохгүй. Ямар ч найдваргүй болоод угаасаа нураад унт. Тэгээ нураад унсан. Төлөрсөн төлөвлөгөөт эдийн засаг гэдэг чинь. Тэгэнгүүт чөлөөт эдийн засгийн бодлого чи юу гэж байна гэхээр одоо чи юма өөрийнхөө л зарна. Тий. Чамаас а тэгтээ чамд ганцхан ёс зүйтэй байгаа ч л гэж би гуйч чадна. Тий. Тийм л юм би чамаас хүснэ. Ёс зүйтэй байгаарай л гэж хүснэ. Габиас. Уга хэнтий. Габи би чамаас ёс зүйтэй байгаарай гэж хүснэ. Яа ерэн заяа бас заяа. Нэрээ бас ёс зүйтэй л байгаасаа гэж бас бус түнээс ч бас гуймаар л нэрээ бас зарим ч бас аймаар шүү. Тий. Бас. Өөш манайхад ч өөдгөө штэ 100 үер болсон ч тэр үер болсон натурын хавийн дэлгүүрүүд нь газны үн, цэвэр усны үнэнээ даблда тавьчихсан байсан гэсэн шүү. Тэр даблдах нь гайгүй нийтдээ шуудаа. Аа, наад чи шуудаа тий. Шуудаа ингэж эрэлтэнд орсон чинь шуудаа 3 4 нь уусан. Шуудаа муухай тий. Бид нарыг ара байтак богдгоо киноны машинууц байтак богдгоо киноны зураг авалттай Ховд аймгийн үнд сум дээр очсон ч тэнд ийм 30,000 төгрөг гээд сумын дэлгүүрт шумуулнаас хамгаалдаг малгай байсан байхгүй юм торон. Ийм. Тэгээ тэнцээ чи манай кино группийнх ингээд масны экстра жүжигчд гээд 200-аад хүн очиод тэнд сар байрлаж байгаа байхгүй юу. Тэгсэн чи нөгөө 30,000 төгрөгийн малгай чи сарын дараа авах гэсэн чи 12,000 болсон. Тэр гайгүй нөгөө бид нар нөгөө бас яах гээд ч илээ нөгөө ингээд тэрэлж рүү ийш баруун тийш зүүн тийш гарахгүй юу? Тэрэлж гараад биш. Тэрэлж байгаа чашаа авчихсан юм асуугатарч юм одоо яалаа да бид нар нэг яваад бүүнд за нэг наасаа ингээд нөгөө хонь авчий гээд хонь авчий гээд замдаа яваа зогсоод хонь аваад гэсэн чинь энэ хонь ингээд хэдэг өгсөж аа хонь 100 мянгаа гэдэг гэсэн. Оо жүжигчин байна 120-аар аваа гэсэн. Тайлбар л та. Зүгээр олонний танил учраас чамд өөр үн хэлж штеп. Үгүй, мөнгөтэй байгаа гэж бодож, илүү мөнгөтэй байгаа гэж бодож. Илүү мөнгөтэй нь ямар хамаатай юм юу гэсэн үг юм? Харин угаасаа манад байдаг нөх хүнсний захууд дээр чинь үн тавиагүй байдсан штеп. Тэр чинь айгу нот гэсэн. Царай цариг нарж байгаа шат. Тийм. Хүмүүсийнхаа царайг харж байгаа л. А тийм үү? Тийм. Царайг харж байгаа л үнийг хэлчихдэг гэж байна. Надад даач үнтэй аа би амар үтэн байх авдсан штеп. Харин тийм. 25 байц тийм нэг. Аа. Тийм, тэгээ харин тэгдэг гэж. Тэгээд тэр нөгөө нэг хүнсний захуудыг чинь одоо энэ нөгөө нэг шудраг өрсөлтөө мөрсөлтөө яадаг одоо энэ зохицуулж байгаа газруудаас чинь заавал үн тавиа гэдэг чинь тийм учиртай байхгүй юу? Үн тавь. Нөхдөт чинь тэгсэн чинь ингээд 2-3 үн цаасан дээр бичээд ороод тавьчихсан зэрэг. Ороод ирэхэд нэг үнэ тавиал. Бүгд нийтээр үнэ тавиагүй нэг хүнсний захын махны хэсэг байлаа шүү дээ. Яваад орлоо. Оо, Санжа ороод ирлээ. Үхрийн мах 19900 байлаа. 1 кг нь. Санжа мах идвэ 23,000 миний төг. Эхний хүн 23 гүлийн ардаас нь явлаа явлаа 23. Ер нь 23 гэдэг гол нэг сэргэлэгч 22500 дав миний төг. Тэгэхэд тэр зөвхөн миний ихч мэт яа. Жинхэнэ миний ихч. Аль нутгийн хувь. Мэдээж бүх хүн тийм биш баг. Ер нь бол тэгдэг гэж надад нэг
Миний бас айгүй танилдаг, сайн танддаг ихч маань хэлсэн шүү. Би бол яг факт хэрлээ шүү. Яг ингээд над дээр тохиолч. Жүжигчин юм чинь 102 авах гэсэн. Би чиг ходортлог гайх. Яа, юу буруу хийсэн юм би? Podcast Room-ийн хамтрагчаар Nomin Home Styling Stanley бид нартай хамтран ажиллаж байна. За тэгэхээр Stanley-гийн хувьд 111 жилийн түүхтэй дэлхийн хамгийн анхны халуунаа барьдаг аяг болж анх зохион бүтээгдчихсэн юм байна. За тэгэхээр Stanley brand маань Альбис нэрхтээгээр Номингийн бүх салбаруудаар худалдаалагдж байна. Бид ингээд заримдаа хаяа мөнгө олох гэж хитрхи их юм бодоод байсан сагдаад байна шүү дээ. Хаяа зарим нэг хүмүүсийн баяжсан түүхийг нь сонсоор. Одоо жишээлбэл маань нэг найз байна л та. Гэр бүл нь бол баян болсон. Нилээ баян. Нилээн том дав. За тэр юу хийдэг гэхэлэр ерөөсөө барс дээрээс энэ дэж толгойн нэрсөө гэж амар сүртэй ингэж ажиллах шаардлага байхгүй. Барс дээрээс очлоо. Жимс авлаа. Нэг юм байрны нэг давхрын шууд ордог юм дээр жимсний дэлгүүр нээлээ 3 нугллаа. Тэгэл болоо. Өөр юу ч хийгээгүй. Тэгэл тэр нэг 10 хэдэн салбартай болцсон тийм. Одоо би нэрийг хэлээд яах вэ? Нэг яах вэ? Тэ. Нэрийг хэлээд яах. Тэгээд тэднийх том боломж юм. Гэтэ яах вэ? Тэр хүн бол нэг бодлын ингээд толгой нэг ажиллаагүй юм шиг хэрнээ яах вэ? Аг үндэ хамгийн ажилтсан л байгаа юм л та. А тийм ээ. Одоо ингээд бодохоор тэр хүний зүгээр л тэр ухаан амархан л байсан байгаас тээ зүгээр энийг одоо ингэ чи зүг зүг мэдэрл барьж өгсөн. Тэр би сонсоод ёо би яагаад ийм амар гүй хэцүү ажил хийгээд байгаа юм бэ гэж санжаа гүштэй гүй санжаа хүний юм хийцнийхэн дараа аргачлалыг бодоход амархан шүү дээ. Харин тийм л ахтай түүнийг бодож олохч л хэцүү шүү дээ. Yes yes. Тийм түүний тийм бодож олцсон байлээ ч гэсэн эхлүүлээд барьж аваад явуулаад зүтгүүлээд ард нь гамдагч хийцүү тэгэл ууса хэцүү амархан ажил гэж юу байхгүй шүү. Байхгүй байхгүй байхгүй. Харин яг наадах ч юм уу. Тэгэхээр одоо бодоход энэ зүгээр одоо ингэ сонсонгууд та одоо сонсонгууд нэрэл ажил тэнд зарчих юм байна штэ гэж бодож байгаа юм. Тэгин гутал ч одоосоо яг ингэ л харж байгаа штэ юм уу. За ингэ яг дөрүүлээ. Энэ одоо Санжа Габи хоёр нийлсэн. Юу ч хийхгүй зүгээр хурж ирээд микрофон авчаад энэ одоо спонсор байгууллагуудаас нэг бас нэг хэд юм авж ийн тий. Одоо чи нэг тэрэн шиг заяа. Одоо чи найзгаа тэгж харж ш тийм үү. Яг тэрэн шиг чинь хүмүүс одоо ингээд энэ подкастыг үзээд ингэж байна ш. Энийг дөрөв амар юм хүч биеж хөдлөхгүй микрофон нөгөө чихв зүүж микрофон дээр юм ярьчаад спонсор байгууллагуудаас сая юмнуудаа аваад хүмүүст үзүүлээд амар амархан ажил хийж гинэл гэж. Тэгэхэд тий энийг хидээр авж байгаа юм хаанаас авж байгаа юм уулзж байгаа юм энэ хідэн камерын ард хідэн хүн байгаа юм дахиад энийг монтажлаад яах юм гэдэг зөндөө ажиллаг байхгүй тэг харагдаж байгаа үнцгэл тэр байх тэг энэ чи хийх гэж бит өөр чим өмнө чим бас ажлын туршлахууд байсан тэгэхээр бас хүний хийгээд яатсан ажлыг бол бас одоо ингээл тий яг одоо ярьж байгаа тоо амар санал нийлж байгаа гэх жишээ нь би ингээл хүүхэд байхдаа жүжигчин болно гэж мөрөөдөл зүгээр л би ингээл лаг шууд киноны гол дүр тоглоол одоо бол хүмүүс намайг таньнал тийм л байхыг би хүүхэд байхдаа мөрөөдөжсэн бохгүй юу а яг жүжигчин болсон чинь аймар байсан хүсгээр юм биш үү бохгүй юу чи тэгэл би бодлоо кино тоглох болгондоо би за писта за энэ кинонд л тоглох чи хэцээч кино тоглохгүй гэж боддөг тэр аймар бодлооч нэрнгээс одоо яг аймар Би бол айдгүй. Би кинонд явж үзв. Би ихтэй айдаг шүү. Зүг ингэж боддош. Та айд амарлаа шүү. Би зүг ингэж боддош. Яг ингээл тий. За яг киноны хаалт маалтан дээр бол энэ бодол орж ирэхгүй тий. Нэг юм амар нэг юм хэцүү сцен тэгэл ингээл бүр ингээл нэг юмнууд байдаг аахгүй. Голоор нь юм голоор. За явц юу ч гэсэн энэ кино хаалт уусах. За юу ч гэсэн л ард нь гараал юу ч нь гарыг гэдэг л бодол ордог. Яг Санжагийн ярьдаг шиг би боддош штт. Ингээл шүн өглөө 6 цагт ингээл шүнжэнгөө унтаагүй ингээд бүөөнд цус нууж болцсон те хүүтэн газар ингээд сууж байхдаа зурганд орж байгаа штэ писта би ер нь яагаад ийм ажил хийдэг юм бэ нэг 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 юунд иртэ ингээд нөгөө хүүтэн шалан дээр те ингээд нөгөө одоо юу гэдэг юм те ингээд урагдсан бас цацаад үгүйшлээ эффект эффекттэй те ингээд хүүтэн шүн ингээд тоосто шалан дээр ингээд мнгал те ингээл бүрө даргаал даруулаа. Бүрө даруулаа. Өөрөө нэг бодолдогтой те. Бодолдог нэг нэм уугаад бүр нь гарсан. Бүр нь үүрийн 5 цагт ингээд хөөсөж. Нуур улаанаар бууд. Манай кино зурм ажиллагаа кино тоглосон Steve Yap гээд Малайзийн жүжигчин бүр нэг удаа шокнд орсон шүү дээ. Бид нэр Шангрила дотор шүнжэнгөө зураг аваад заяа. Нифт буудалцаад өглөө нар мандаа
6:30 зургийг авалт дуусах гэх байхгүй. Дуусаад за бүгдээр нь баяр хүргээ, сайхан амраарай. 11 цагаас зургтаа шүү гэсэн. Стив шок. Яруудгийсэн. Тийм ээ гэсэн чи Стив тоглож байгааг ойлгоцсон заяа. Энийгээ гараач. Тэгээд одоо ирэх чад нөгөө координат хийж байгаа залуу маань очоод үгдээс тэрсэн чи та нар тоглох юм уу? Тэгээд хамгийн амирд Стив тоглоог юм уу яг тэр юм хүү процессыг үйдээ тэг хурж ирээд нэг 3-4 хоногт л мэдэрч байгаа шв. Тэгэхэд бид тэр зүйлийг зүгээр сар гар мэдэрсэн. Зүгээр өнөөдөр тоглоом биш гэдгийг сарын өмнө ухаарсан. Яагаад манус Монголын нөхцөлд киног тэгж шахуу хийж хурдан авч дуусгахгүй гэхээр вэ штэ. Бид нэр хоёр камераар түрээслээд авна штэ. Хоёр камераар түрээслээд кино гэхэд нэг камерыг нь хамгийн багатаа шүү. Бүр хамгийн адгаар бодоход өдрийн 1 сая төгрөгөөр түрээслэнэ. Хоёр камер 2 сая болно. Дурангаа түрээслэнэ. Гэрэлнүүдээ түрээслэнэ. Бүх хүмүүсийн цалин, хоол, зардал ингэж явна. Дээрээс нь тэгж кино хийгээд театрт гаргангууд тэр мөнгөө олох нь тун ховор. Хэцүү тий. Тий. Тэгэхэд Европод нөгөө нэг баяраа битээр явсан кинон дэр ингэж байгаа байхгүй. Хагас бүтэн сайн дамрна. Орой 21 цагаас хойш зураг авалт хийхгүй. Шүнийн зураг авалт хийсэн бол маргааш намрна. Нэг жүжигчин 3-аас 7 хоног дараалж зураг авалтанд орохгүй. 3 хоног зураг авалтанд орсон бол 2 хоног амрна тэр жүжигчин. Түү бүр 2 хоног. Тий. Тэгээд дээрэс нь бүх баяраар амрна. Заавал баярын өдрүүдээр амрна. Биднийг ингээд монголчууд аяга олон явж байгаа. Тэгсэн чинь манай киноны продюсер ингэж асууж байгаа. Оо та нарыг ингээд яг зураг авалттай байх үеэр Чингис хааны төрсөн өдөр болж байгаа юм байна. Та Чингис хааныхаа төрсөн өдрөөр амрах уу гэж бохгүй. Гүй амрахгүй зүгээр. Гэстос. Золбоо тагч хэдэн хоног? Зобоох 5 сцен тоглох хэвээр. Ингээд 11 сарын 6-нд очиж байгаа байхгүй юу? Европ зураг авалтынхаа сетэн дээр 5 сценыг 75 хоногийн турш хүлээж орж байгаа шүү дээ. Тэгтэл намруулж байгаа. Тэгэд бид нар нөгөө зүрхний хилэг ингээ бүтэн жил хийж байгаа шүү дээ. Бүтэн жил хийгээд 7 сарын 9 дуслуу да. 9-нд 7 сарын 9-нд дуусаад 10-нд амраад 11-нд наадмын өглөө ховд руу гарч байгаа шүү дээ. Үгүй машинтайгаа юу цагаа юу наадам маадам. Гэхдээ манайс тэгж ажиллахгүй бол угаасаа тэр зардлыг буцааж нөхөж ашиг олно гэж юу ч байхгүй. Сайн үлдээх юм байна. Их чинь сонссон чи. Бүр нэг юм амт тавьж дуусгаж байгаа шүү дээ. Ер нь аль тий 6:30 дуусгана гэдэг чинь шүнжэнгөө ажиллаад за гэртээ ярьж итэл түүжрэл эхэлсэн байгаа айгүй болоо лай болч тий. Очлоо. 8 цагт унтах уу? Унтна. За тэгээ очоод унтах. Очоод ирчих усан дор нь шүү дээ. Нөгөө яа тусмсаа явгаа шүү дээ. Нөгөө очоод усан дор очоод 2 цаг унтаад шууд гарна. Яа наад мэдрэмч чи хэвээр. Амир муухан сонсогдож байна нэр ингэсэн ёо бүр зовчлоо. Гэхдээ ард нь гараад киного үзэж явах. Тэгээ наа зовлон чи бүгд ингэ бүх юм ортол. Хэрвээ манай хүн ам 10 сая байсан бөлөө өрөлдөө. Арай өөр. Загсай л арай өөр. Тийм тий. Гэхдээ 10 сая ч бас бага шүү дээ. Гэхдээ ер нь гэхдээ 10 сая байх юм бол манай бүх салбар өнөөдрийнхөөс шал өрөө. Бүх юм. Тэ. Одоо сайн нэг түрээс гэж ярьсан шүү дээ. Түрээс гэд ярьсан чи нэрээ камер бараг худалдаж авах нь худалдаж авч байгаа хүмүүс бараг түрээслэх гэж л худалдаж авч байгаа бох тий. Тийм. Тэгтээ янз янз л да. Тийм үү. Тэгмүүд бид нар чин сая одоо чинь манай энэ цэвэрлэгээ киноны зурагч аригаар зураг авч байгаа хоёр аригаар. Тэгээд тэр дурангийн нэр юу лээ? Аноморф. Дурангаар авч байгаа. Тэгсэн чинь яагаад тэр манай тамираач нь бол өөрөө амар шаардлага өндөртөө. Яг ингээл дэлхийн стандартад нийцсэн технологиор хийнэ. Дээрээс нь жүжигчдээс өндөр шаардлага тавьд нэгтэг. Ер нь ингээд шаардлага өндөртөө найруулах гэж байна. Тэгээд цаадах чинь бол ингэж л хийнэ. Ингэж л ивэл гоё кино болно. Гэт ингэсэн. Тэнгууд одоо зүгээр бусдад ойлгомжтойгоор ярих юм бол манай киноны зургийг авсан камер бол айрын хамгийн сүүлийн загвар. Энэ загвараар авсан алдартай киног сүүлд гарсан Наполеон байна. Ридли Скотти. Наполеон киноны зургийг авсан. А манай киноны зураг авсан дурангууд бол нөгөө Вавилон гэх кино шүү дээ. Сүүлд Брэд Питт, Маргарет Робби хоёрын тоглолтог. За. Тэр киноны зургийг авсан дуран гэл. Ингээд ярангууд чинь технологийн хувьд бол бид нар яаж хийж яагаад адилхан болгоод байгаа юм бэ? Ингээд үгүй энэ дэр нэг тат нөө юу яж үзсэн нь? Netflix-ийг судалж үзсэн нь. Үтсэн бах. Үтсэн бид нар Netflix-ийн зүүн өмнөд Азийг хариуцсан захирал Дебра гэдэг түнтэй бүр уулзсан хурал тэгээд уулзаад ингэсэн чинь бид нар санал тавьсан. Өдөс шууд л хэлсэн. Бид нар
монголчуудын түүхээр. Монголчууд бол гоё түүхтэй, гоё гайхамшигтай арт юм би тэрийг мэднэ. Бид нэр монголчуудын түүхээр оролдож үтсэн. А тэгээ бид нэр 209 сая доллараар шатсан гэж бохоо. Аа гэлт бид нэр тэгэл энэ удаад өөр мөр гэл ярьж штэ. Тэгэл ярьсан чинь нэгдүгээр Монголын хүн ам 3 сая штэ. Тэрийг та нар бүгдээрээ мэдж байгаа бах. Тэгэнгүүт ер нь бол Netflix компани Монголд ингээ бүр албан ёсны ингээ одоо сугаа яг албан ёсоор нээх сонирхол одоохондоо байхгүй шүүд хэлсэн шүү дээ. Аа. Гэхдээ шок өөртөөх киног тийм. Аа тийм бид нэр бас хамтарч ажиллаад ингээд энэ нэтрээ гэсэн чи та нар киногоо хийчихэд аваад дэрээ гэсэн шүү дээ. Тийм. Бидэд одоохондоо бол тийм. Яг биднэрт өмнө хийм хийцэн байна гэд одоо бодол үзүүлсэн л хэлгүүд ээ тийм. Тийм үзүүлсэн шүү дээ. Тэгээ тэр нь бол шаардлага мардлаганд нь нийцэн. Хэр нийцэн бай. Нийцэн. Аха. Нийцэн. Одоо ялангуяа бол нөгөө 102 чин ерөөсөө яг нөгөө нөгөө техникийн стандартын нийцүүлчихэж байгаа байхгүй. 102 бол. Одоо бол 3 бол техникийн стандартыг бол. Сүүлийн киноны тэр өнгө бол. Тий, яг нөгөө одоо дурам муран. Ерөнхийдөө ингээл одоо нөгөө үзэгчдийн иргэд хэлэхэд л нөгөө Avengers-ийн Endgame-ийг одоо ямар камераар хийсэн? Тэрл камер гээл. Ойлгочод тий. Тэгээ өдрийн 1 сая төгрөгний өдрийн 24 цаг бол. Тэгэл бид нар чинь 60 хоног зураг авч байгаа шүү дээ. Тэгэхэд чинь нэг камертай 60 сая юм шүү дээ. Хоёр камерт 120 сая төгрөг. Энийг зөвхөн зөвхөн камерт ч дуран тустай үнэтэй шүү. Дуран тустай. Нэг хүмүүс камер дуран тустай үнэтэй үү гэдэг мэдэхгүй тий. Ер нь бол нийт бол мэдэхгүй. Ер нь бол одоо нөгөө Apple чинь цэнгэлэгч нь тустай, чихвч нь тустай гэдэг шиг юм болж байна. Эсвэл нөгөө өнгөө нэг юу хийсэн байсан шүү дээ. Нөгөө юу кий. Өнгөө гэх юм нэг видео. Мими зүсэн мими зүсэн чи а Apple дээр очиж уудсарсан чи ингээ хайрцаг байл затсан чи дотор нь уцсан байхгүй энэ уцсан байхгүй шүү дээ уцсан тостой мэт шүү та сая хайрцагных нь мөнгө төлсөн тэр шиг л юм болж байгаа юм чи тэгээд сая жишээл битээр бас энэ подкастынхаа сетапыг бэлтгэл ингээ миксик хийж байгаа миксикний чанар дайггүй нөө гой дуурж байгаа. Нүг энэ гой мик тийм ч гой ухаантай юм ярьмаар яах вэ? Бид хоёр бас аль болох ингэ чанар дээр анхаарах хичээсэн байхгүй юу? Тэгэл очиод ингээл энэ мик хийдээ гэл асууж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь 480,000 гэлт гэж байгаа байхгүй юу? Аа за за маа за гэл тэгсэн чинь зөвхөн энэ 480,000 нэ. Аха. Зөвхөн энэ тусдаа, энэ тусдаа, энэ тусдаа, кабел тусдаа. Тэгээ одоо нэг эдрэг чи холбогдог нь тусдаа уншаа. Тэгээ холбогдог нь тусдаа, энэ чихэж тусдаа, энэ кабел бас тусдаа, энийг салаалагч хүртэл тусдаа. Тэгээд нөгөө тэгээд эдрийг нийлүүлээд компьютер руу уншуулдаг нь тусдаа, олоотор нь уншдаг нь тусдаа, компьютер нь тусдаа, компьютерийн залгуун тусдаа. Одоо яг энэ дэр бас дахиад хэлчихэд бидний монтаж хийдэг програм, өнгө хийдэг програм эдрэгч бүгднийг мөнгө төлж авна. Yes. Тий. Давинчи. Тий. Монтаж хийдэг програма бид нар чинь тодорхой хугацаагаар авна шүү дээ бас. Шууд ингээд жилийн 2300. Тийм, тэгэнгүүт чинь бид нар энийг чинь те 3 сараар ч юм уу, те ингээд авчихын. Тэгээд өнгө тавих програм нь тийч бас нэг хүн шал өөрөө програма төлбөрөө төлөө төрөөсөө төлөөд авчихын. Дууных нь бас тэгээд сууж ингээд эн чинь хөдлөх болгонд алхах тутамд л ингээл мөнгөл гарч байгаа шүү дээ кинонд. Тэгэл бид нэр яагаад киногоо хулгай далдгаар үхэн хатан уйлан дуулан явдаг шалтгаан чи юу вэ? Энэ. Тэнгүүд энийг зарим хүмүүс үнэхээр муухай бүдүүлэг юм ярьдаг өдөөс. Нэг хүн бүр ингэж хэлжсэн надад. Та нар хангалттай ашиг олоо үстэй. Одоо киногоо үнгүү гаргаач гэж бохоо. Юу гэж байгаа юм бэ? Тэрийг сая өөжгийн ахын ярьдаг шиг бид нар энэ кино гарахгүй ч байсан болно шүү дээ. Тэ? Хитэм идэрч бидний л юм болохоос биш. Тэгэнгუთа би нэг хүнийг ингэхийн байна л да. А одоо насаараа нарантуул дээр те торгоны бизнес эрхэлж байгаа хүнийг очсноо. Чи хангалттай ашиг. Чи одоо тий хангалттай 10 жил торго зарчаа. Одоо чи үнэ. На бага торгоудаа үнгүү. Тийш үү те. Тэгэр ч хүн манайхан энэн дээр бас нөгөө нэг ихэнх залуучууд бол энийг маш сайн ойлгож байгаа. А ойлголтгүй хүмүүс байх шиг байна. Ягаад тэгэхэр бид нар чинь 70 жил урлаг үнгүй явцсан бохгүй юу? 70 жил контент үйлдвэрлэгчнэр үнгүй байсан. Оо yes. Бүх кино, бүх жүжиг, бүх юмуд үнгүй тоглогддог, үнгүй гардаг, үнгүй үздэг. Энийг бүгд үнгүйг ойлгоцсон. Хуучин тийм байсан. Тийш үү? Тийш үү? Нөгөө юунес одоо нөгөө кино гаргалаа гэхдээ тэр чинь улсын мөнгөрийн чинь.
А тий ямар ч л улсын мөнгөөр хийдэг гэсэн. Улсын мөнгөөр хийж. Үчиг дүнгүү байсан. Үнгүү шүү дээ. Зурагтаар гарна шүү дээ. Сүүлд нөгөө одоо нөгөө театрууд гарч ирэл. Гадаад кино минонууд ингээл ингээд бүх юмнууд чи ингээд явчихсан. Тэгэл бодонгууд бас инэттэй заяо. X2 самтлаг шинэ жилээр өвлийн нэмсэглэлгээд баярын нэвтрүүлэг хийдэг гэсэн шүү дээ. Амар гоё баярын дугаарууд хийдэг. Ингээд тэргээ шинэ жилээр гаргадаг байжгаад хэдэн хонд үлээ X2 тэргээ анх удаа үн төлбөртэй болгоцсон хэвгүй юу? Аа. Баярын нэмсэглэл гээд үн төлбөртэй болгоцсон чи X2 рүү амар дайралт ирсэн. Аа. Шуналтай, моналтай, үлэн зүлмэн те. Байж болох бүх мухаугаар харааж байгаа хэвгүй. Тэгэнгүүт бид нэр одоо дөнгөжл нөгөө нэг бүх юм үнэтэй үд юм а гэдгийг л ойлгох гээд л байгаа юм шиг надад санагдаж байгаа. Тэгэ шүү дээ, тийм. Яг контент чинь урлагч нь өөрөө бас зардлахгүй юу? Энийг бид нэр үнэтэй л байлгах хэрэгтэй гэж би хөвдө боддог. Одоо уламл нөгөө хэрэгжилж байгаа техник нь уламл үнэтэй болоод байгаа. Жил ирэх тусам кино их хэцүү болж байгаа. Жил ирэх тусам. Бүр өнгөрсөн жилээс хэцүү болсон. Сайн жил. Одоо тийч хэлэл тэр камер мамер аавна гэдэг тэр би яагаад түрүүн тэгжилсэн гэхэлээ. Авч юм бол тийч дараач л хоцрогдчих нь шүү дээ. Тийм тийм шүү дээ. Тийм тэгэхээр тэр үс худалдаж авснаас хэлээ түрээссэн дээ. Тийм. А тэгэхээр тэр хүн бас хоцрогдчихоос өмнө сайн түрээслэх хэрэгтэй байх нь шүү дээ. Тэгэнгүүт одоо камертай хүмүүс бол а камера буцаадаг ч юм уу те. Ингээд солидог шин загварын авдаг ингээд байнгын. Тийм апгрейд хийгээл явах нь шүү дээ. Байнгын ингээд эргэлтэнд оруулж яадаг. Бид нар бол тэгж чадахгүй шүү дээ тэр камерыг. Тийм шүү дээ те. Тижээгээ тэр камерыг буцаагаа наашаа цаасаа болох гэж нөгөө киногоо хийх гэж ядарч байгаа юмс ч бас нөгөө камераа малах гад өөртөөсөө үнтэй камера аваад тэгээ бүлээ явах. Тийм хажуугаар нь би явж байгаа түлхэж удаад үүдхгүй. Нөгөө хүний тэр бүм төргний камерыг унгаагаад шүү дээ. Я. Захгүйсэн юм бол. Тэгээд нэг одоо жишээ нь үнтэй сайхан гоё те бүг ингээл яг дэвшлийн ингээл яг ингээл олон устай ингээл авчрах гал хийгээл зориол. За үнэхээр үнтэй мэнэ гэж жоохон ингээл муу ч юм хий чин гутал. Монголчуудын юм хийдэг гэж юм би тийм дүрсийн тарааш те өнгийн хараач те. Нэг олон гоё юм үздцээсэн. Тэгэл ингээл яг ингээл төвшөндөн тавруулаад авчрах. Ийм л юм хийж те. Угаасаа наад чи хутлаа. Одоо тэнгуут чи ингээл 500 саяас тэрбум төргөний хооронд үнтэй камерыг худалдаад авсан байгаа хүн ч бол мөнгөтэй хүн бахна шүү дээ. Тэгмүүт хин ч гаднаас нараа тэгж бодохгүй шүү дээ. Тэр чинь бол Lexus 600, тэ Land Cruiser 300-оос үнтэй камер барьцсан явж байгаа хүмүүс гохгүй юу? Тэгэхээр ингээд харагдут нэг жижиг хар дүрүүлж юм. Зөө зөө би бол тэгж харна шүү дээ. Би бол тийм ажил дээр байгаа техник, технологи, компьютер монтажны компьютер бүх зүйлээс хол өгдөг. Тэгээ бид нар бас сайн нэг яг вэ өөрсдөө л подкаст хийх гэж байгаа хэд үнэтэй камер авсан байхгүй. Энэ бас нэг хөөрхөн FX30 гээд бас синематик камер байхгүй. Тэгээ энийг авахтаас бөө юм болвоо. За тэгээ гэрэл мэрэл энтэйгээ ингээл нийлүүлэл аваа хэд нэгээр болохоор камера хэд нэгээр авсан ингээл. Үу гэж тэгээ Холливуудын кино хийдэг камера амархаастай солиороод. Тэгээд тэгжсэн чинь ингээ манай уучрал харж харжсан аа. Наа чинь тэгээд iPhone-оос хямдхан юм биш гэж шатахгүй. Аа. Тэгээд боцч нэрс iPhone, нэгэнгээс iPhone-оос хямдхан байдаг надсаа. Тэгээд боцч монголчууд ингээ мангар үнэтэй утас барьдаг. Одоо та хэд чөлөл юу ямар утас ирж байна? iPhone 11. Хутлаад. Харуул. Айтлага. Аа. 11. 15 байна шүү надад чинь. 15. 15. Би аха 14. Гэтэ ингээ бодохоор iPhone ч одоо нэг 7 8 сая утсан юм уу? Үгүй шүү дээ 4 сая Max ч. 4 сая 500 500 байна уу? Тийм үү? Pro нь яа, Pro Max нь нэг 6 акцаа хаа. Тийм, тийм л баг. Тийм ингээ бодсон чинь бас нэг техникүүд мэгэнхүүдээс илүү бас бидний өдөр тутмын хэрэглээнд бас амар юм үнэтэй хэрэглээнд монголчууд бас агүй хэрэглэдэг юм биш үү? Харин дэлхийн топ хотуудтай адилхан өртөгтэй амьдарч байгаа гэж хэлдэг шүү дээ. Амар амар. Яг л адилхан хэрэглээл зүтгэл Австралд илүү хаан хэлээ. 2 өдрийн цалингаар iPhone авч болдог. Монгол Швейцар. Швейцар дээ. Тэгсэн чинь Монгол гэсэн чинь 400 хэд хоног бүр жил хэдэн сарын цалингаар нэг iPhone авдаг болж таарсан шүү. Би тэр юуг бас харсан нөгөө нэг хэдэн жилийн цалингаараа өөрийн гэсэн байр худалдаж авч болох вэ гэдэг. Тэр 50 м квадрат байр гэсэн нэг юу байсан юм. Тэгсэн чинь бас Швейцар, Америк, Мамерик ч ингэдэг нэг 1 жил, 2 жил мэл ингэж байгаа хөөхгүй. Монгол гэсэн чинь юу вэ? 40 хэдэн жил. Бас хөрөг юм 40 хэдэн жилийн нааш надад гамаа ипотекийн зэлгээ 23 жил рүү. Ихэнх нь 23 жил. Бодтой шүү дээ. Бодтой байхгүй. Йой, за.
Ингээл өч танаа подкастн дээр чи ингээд яриад байвал яриалах юм байна. Амар гоё юм байна. Тий. Аха. Дараа дахиад орж болох уу? Нээлттэй. Ер нь бол нээлттэй. Тэгээд ер нь бол одоо Габи Битэр бол энэ подкастд цааштай нэлээ олон жил үргэлжлүүл. Ер нь л яг одоо бидний үндсэн зорилго бол одоо шууд хэлээ дээ. Монголын хамгийн их үзэгчтэй подкаст болох тийм зорилготой ингээд явж байгаа. Тэгээд манай аюучсан урилгыг мань хүлээж аваад хурцлаад подкаст нь гоё ярилцц сууж байгаа. А зочдтой маш их баярлалаа. Тэгээ ерөнхийдөө бас бидний ярилцах хугацаа өндөрлөх тал руугаа хандчих шиг байна. Инээс илүү урт болчих юм бол бас үзэж байгаа хүмүүст мань бас жоохон сунжраад уйдахтай санагдах болоо гэж бодож байна. За тэгээд өөр хэлхийг хүсэж байгаа. Тэ. За дуусахаас өмнө сайхан хэлчих та ярилцъя да гэж байгаа юм байл бүгдрээ сайхан ярилц. Гэ бид нэг юм хэлмээр. За тань нэг юм габи битүүрийн гол нэг юм асуудал байна. Та юусэн аа хорс уччаа. Тэр итой нэр яагаад хоёр болонд ингэж суучихсан. Энэ болдох нэр эвтэх юм. Яг хийх юм шиг байна. Ийм л жоохон тарган байхаар би жоохон холдчих. Наад болно. За тэгээд хэлэгч юм юу байх вэ? Мэдээж одоо бол киноны хэс өмнө энэ бол цацагдж таарах бах тий. А энэ хагас адрес гэдэг нь. Оо тийм үү. За тэгвэл ер нь бол одоо манай продакшны одоо ээлж дуран бүтээл зураа гурав цэвэрлэгийн уран сайхны кино маань одоо гарахад бэлэн болсон байна. Тэгээд та бүхэн бас тэр өдөр постэр бүх зүйлийг харж байгааг харсан баха. Хараагүй мдэггүй хүмүүс ивэл 3 сарын 7-нд манай киноны альбиусны нээлт болно. Тэгээд зүгээр уран сайхны кино хийсэн шүү бид нар. Тийм ямар нэгэн хүнийх ч юм уу те. Ямар нэгэн санаа ингэж яхаггүй зүгээр Монголд байлдаангүй тулаангүй кино зөндөө байна. Хэдэн 100 кино байна. Тийм учраас хэрвээ та цус нүж те дайн тулаан үсгийг хүсдэггүй харахыг хүсгүй байгаа бол манайх бол киногаа санал болгож чадахгүй. Ягаад гэвэл энэ кино супер акшн кино. Тийм учраас акшн дуртай, драма дуртай хүмүүс манай киног үзэрээ. За үзэж байгаа хүмүүст бас одоо бүр энэ нэг хардлт, сэрдлэг, гүтгэлгээс бүр залхаж байгаа байхгүй юу? Бид нар чи уран бүтээлч хүмүүс шүү дээ. Зүгээр гоё өөрсдийнхөө ингээш ингүүл гоё, тэгүүл гоё гэж ингээл ургуулаад гаргаад иргэсэн энэ киног маань цохиолыг маань ингээл янзэн бүрээр ингээл сэвэл тэ. Одоо сүулдэ бүр даварцсан юм болж байна. Өнөөдөр ихт манай найруулагч руу уцтдаж дарамтлаж байна. Үгүй тэгсэн. Тэр нэрээ дээ. Алан хитэн тий. Ийм кино хийхээ бол наатаха болмол. Энэ ото юу гэж байгаа юм бэ? Тэгэл нэг уус төртөө хавтал өстой. Ямар ч утгагүй. Ямар ч бид нар уус төртөө ямар нэгэн ийм юм та бүр одоо ингэ. Бид чинь энийг ерөөсөө тоолдогчгүй ярьдагчгүй байсан чинь ярихгүй бол бүр ингэ болохгүй байдалд ирж байгаа хэрэг гэдэг ингээл. Янзан бүрээр дөрмж, янзан бүрээр ингэ. Кинон дээрээ л их оронч залуус гэсэн юм айгүй хийваад байхгүй юм үү? Одоо тэгээ дараа Жигийн тэр нэг нодлонгийн жигсаалын үеэр Жигийн хэлсэн үгийг би бас үнэн гэж утдсан шүү дээ. Хинийхэн захиалгатай ямар хүнийхэн зорил ямар зорилготой жигсаал игээд байгааг нь мэдгүй гэж би очиж яах юм гэж ийлжсэн шүү дээ. Үнэн шүү дээ. Тийм хэрэгтэй бас нэг жи бас яг ингэж ийлжсэн байхгүй. Ингээд одоо тэмцээл дээр тийм үү бид нар бүгд тэмцэж байгаа тийм. Жишээ нь тэгэн гутал тэгээд очиод тэмцээд чиний гаргалгаа юу юм гэж байгаа байхгүй. Унгаач чи дээр ингэ амархан тийм. Бүх хүмүүсийг авчирч яг унгаач тэгээ яах. Хатлгал булгаач. Тэгээ яах гэж тэр надад үг аягуул гэсэн бохоо. Тэгэхэр бүх юма бэлдээд бэлэн болгоод дараачихаа гээд юу яачаал яах ствол юм шиг байна. Окей, одоо л аягуул хүн төсөр байлээ. Болё. Одоо би харий төхөө. Одоо намайг харил угаасаа. Нар манах баг ус тэртэй бол ботал. За надад нэг хүсэлтэй. Fantastic Productions. Миний зүгээр яах вэ? Надад адилхан бодож байгаа хүмүүс бас байгаа болоо гэж бодоод биэлж байгаа шүү. Би зомбитэй кинонд амар дуртай байхгүй. Хүсэл миний одоо номер 1 ямар төрлийн кинонд дуртай байх юм бол би зомбитэй кино хэлнэ. Одоо жишээлбэл Train to Busan гэх юм уу те. World War Z. За тийм World War Z ч гэсэн бол нэг юу вэ штэ. Миний одоо хамгийн дуртай нэг Kingdom ба штэ те. Би тийм гоё зомбитэй кино хэрвээ фантастик хэвэл хамгийн гоё хийж чадах гэж би зүр бодлоо. Энэ тэнийг юм хийж штэ. Ийм зин царай барай. Тэгэхээр энэ зүгээр миний хүсэл шүү. Seriously. Тэг. Хэрвээ зүгээр хийвэл би тэгвч хийгээсээ гэж бодож байгаа. Би бас зомбитой кинонд дуртай. Ямар сонь. Энэ жил World War Z-ийн 2 гар шүү дээ. Би бол нэг тийм. Манай одоо хоёр бол зомби хийх дуртай амар дуртай. За баярлалаа баярлалаа. Би гой зомби болно. Тийм боломжтой байдаг тийм. Боломжтой шүү дээ. Яг боломжгүй үү тийм. Боломжтой шүү дээ. Яг над шиг бодож байгаа хүмүүс байх юм бол гой комент бичээрэй манайхаа. За тэгэд орой боллоо.
бүгдээрээ харьцахгүй бол бас подкаст маань орой бичдэг учраас зочд маань бас арда гэр бүлтэй. Аа габич. Тэр хоёр ч бас юу яа нэг юунаас ирсэн мэт ч тийм. Энийн өмнө бас нэг яраа өгсөн мэт тийм. Тэгсэн тэгээс тий одоо нэг бас нөгөө хүмүүс маань бас нөгөө бидрээс ингээл нөгөө киноны их ч мэдээд ингээд итгэжүүлж явж байгаа. Тэгэл бүх нэвтрүүлэг бүх ингээл ярьслаг ингээл орж улах тий бас ихтэй яг зинзүүртэй болж байгаа бид нар. Тэгээ бас үзэгчд маань бас яг нэг юм гайгүй олон төрлөөр олон газараас ирээд ээж магадгүй шүү. Санчко габи хоёрт бол хизээч ягаад ч үгүй гэж хэлж чадахгүй байгаа. Аа. Тий. Хүчээлээ гэж мэгээд. За тэгээд сая бол бас бид нэг баярагийн хорин болоод бас нэг царайгаа үүдтлээ арцгаацсан байгаа. Тэгээд одоо бол ярих маань ингээд дуусчих шиг байна. Подкаст рум маань энд хүрээд өндөрлж байна. За тэгээд маань подкастт хамтарч ажилладаг Габида баярлаа. Одтоо баярлаа. Барсаахтаа маш их баярлаа. За тэгээд спонсордоо бас дахиж хэлэх хэрэгтэй байх гэж бодож байна. Бид нартай Стэнли хамтарч байгаа. За мэдээч хэрэг Эпаризик би хэлчихв. За за байж би тэгвэл мог хэлчих. Тэгээд та дуус. Мо ТВ бас бид нартай хамтарч ажиллаж байгаа. OTT форматаар явж байгаа. Би бүр дуулчихв. Илгээ хамгаал Хипаризе. За. Минэс дуус. Эрдлийн ID хөгжээ. Аа. Тий. За. Дуусгах уу гэнэ. За тэг ямар юм юм чи дуусгах. За тэгсэн юм байна. Оо би тэгвэл нэ Airplane хэлчихэ. Окей. За ингээ маань нэвтрүүлэг миний хувьд энэ дүрээ дуусчих байна. Тэгээд Airplane Айли хөгжээ. За. За тэгээд юуцэн нэвтрүүлэгтээ бас тэг одоо манайхыг одоо битүүрийг өрөөд оруулсан хоёр найзтай бас маш баярлалаа. Тэгээд бид нар бол ингээл ойрын найзуу тэгээд бибинд айллах туслал дэмжээл бас тэг ингээл контент хийж байгаа юм чи. Тэг юм болгонд бас ингээл туслаад ич чаддггүй тэг хоорондоогоос мэдчихэж байгаа. Гэхдээ ингээл бас нэг яг юм ихлүүлж байгаа. Тэгээд тэрнийх нь бас нэг ихний одоо хоёр дахь зочин болсондоо бол нэг найзын хувьд бол айгүй гоё юм. Тэгээд одоо манай хоёр найзын энэ хийж байгаа контентийг ивент гэж байгаа бүх компаниудаа зөв хувийнхаа зүгээс дахин баярлалаа гэж хэлий. Тэгээд та нараас үзээрэй илүү сонирхолтой айгүй гоё тухтай байна. Ингээд ийм юм аа ингээд анх удаа л бас яг юм ухаантай подкастт орж ирсэн. За тэгээд тоотго кино маань нээлттэй. Тэгээд киноныхаа нээлтэр бүгд нэг хамтаа уулзцгаая. Баярлалаа, баяртай. За бабай. За нэг зураг авахулч. Тэгээд дуусай. Яг суулгаад дээр зураг авахулч. Чичтэйг авахулж шүү манайха. Powered by Airplane. Podcast room-ийн хамтрагч Хипаризе. Мо ТВ. Stanley.